Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ амралтын өдөр эерэг хөтөлбөр маань та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Студид хүрэлцэн ирсэн хүнтэй зочтой эхлээд танилцуулъя. За, менежер карьерийн институтын багш Ганбаат хүрэлцэн ирсэн байна. За, менежер урт насны хүрэлцэн ирсэн байна. Та хоёртоо гэгэн сайхан өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ телевиз үзэж байгаа бүх үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Дээр нь ташрамд дурдахад өнөөдөр Монгол орнд Монголын багш нарын баяр тохиож байгаа. Энэ сайхан үйл явдал зориулаад Монголын багш нарын 51 жилийн он баярын мэнд, дээр нь дэлхийн багш нарын 23 жилийн он баярын мэндийг нийт багшлагч нартаа хүргье гэж бодож байна. За мөн ойрын үед бол маш олон баяр давхарсан өдөр болж байгаа. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвийн 50 жилийн яг энэ 7 хоногт тохион явагдаж байгаа. Нийт энэ хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр ажилладаг эмч багш нар бусад бүх албаныханд баяр хүргье гэж бодож байна. За таньдас өнгөрсөн ч гэсэн баярын мэндийг хүргэе. За тэгэхээр менежер карьерийн институт үйл ажиллагааны чиглэлийн талаар хэлээд үзэгчтэй танилцуулъя. За манай менежер карьерийн институт маань яг өдний хүртэл 13 дахь жилдээ үйл ажиллагаа тасралтгүй явуулж байгаа. За манайх ерөнхийдөө сургалтын чиглэл хөтөлбөр маань гэх юм бол удирдлагын хүний нөөцийн менежер, за офис менежер, архив бичиг хэрэг, төслийн менежер, хөтөлбөр аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан гэсэн тус мэргэжлүүдээр ерөнхийдөө урт хугацаанаас богино хугацаа хүртэлх тийм сургалтуудыг явуулдаг байгаа. За манай сургалтуудын гол онцлог нь гэх юм бол яг ажлын байран дээр гараад юу хийхин зааж өгдөгөр онцлог тийм ийм сургалтуудыг явуулдаг байгаа. За тэгэхээр хүмүүсийн хувьд бол зарим хүн бас ярьдаг л да 4 жилд ихтэй сургуульд сурсан зүйлсийг ийм институтд очиод ингээд жилийн хугацаанд ингээд заагаад өчөж байна. Тэгэхээр 4 жилд ихтэй сургуульд сурах шаардлага байна уу? Гадуур ийм сургалтууд явж байгаа юм чи сургалтад хамрагдаад институт хамрагдсан дээр юм шүү гэж ярьж байна. Тэр тал дээр. За энэ дээр яг үннийг хэлэхэд мэдээж бакалавр олгодог, магистр олгож байгаа энэ ихтэй сургуулийн боловсрол бол байлгүй л яг мэдээж тийм. Энэ маань мэдээж Монгол улсад мэддэгтэй чадвартай боловсон хөтсөн бэлтгэж байгаа гол бааз шүү дээ. Гэхдээ энэ дээр яг нарийн ярих юм бол энэ богино хугацааны сургалт гэдэг бол цаана гардаг үр дүн маш их байдаг гэж ойлгодог миний хувьд бол. Юу вэ гэхээр за магадгүй жилээр 45 хоногоор 3 сараа сурж байгаа энэ сургалтууд маань яг чиглэсэн тэр мэргэжил дээр их төвлөрч тухайн мэргэжил дээр их ондын бүх мэдлгүүдийг олох дээр нь практик хослсон юм сургалт интерактив гэж ярьд юм да. Ажлын байран дээр баг гүйцэтгэх хийх юмтай явдгаараа маш их давуу талтай. Тэгээд ер нь та нар бас сайн мэдэх байх л та олон сургууль төгссөн хүмүүс магадгүй ингээд улс төр ч юм уу бусад ажил мэргэжлэр ажиллаж байхдаа ихэвчлэн энэ богино хугацааны сургалтуудаар олж авсан мэдлгүүдээр даатгаж явдаг нэг мэрэгчдэг гэдэг утгаараа бол харьцангуй өгөөчтэй байдаг гэж ойлгоод байна шүү дээ. Би бас тэгж байна. Илүү мэрэгшүүлэх маягаар сургалтуудаа явуулдаг. За танай менежер карьерийн институтыг бол маш олон залуучууд сонирхож бас суралцаж төгссөн байсан бас санах мэдээлэл сошиалд нэлээд идэвхтэй оруулдаг харагдсан. Тэгэхээр хичнээн нийт төгсөгчд байсан давхарцсан тоогоор мэдээж ирэх гарах бах тийм. За яг давхарцсан тоогоор бол манай төгсөгч бол за 6000 гаруй 7000 бараг давхарцсан тоогоор шүү дээ тийм ээ. Суралцаж төгссөн байдгийг. За үүнээс ерөөхдөө 70-80% нь бас ажлын байртай болж чадсан гэдгээр бас давуу талтай. За ажлын байраар танаа сургалтын бас гол онцлог нь бол ажлын байр зурчилж өгнө гэж байгаа. Тэгэхээр ажил олгогч нар яг ямар шаардлага тавьж ийн танаа сургалтыг төгсөөд ажлын байр зуршлуулах гэж байгаа хүмүүс. Энэ дээр бол ийм нэг асуудал байгаа юм л да. Монгол улсад яг албан ёсны зөвшөөрөлтэй хөдөлмөрийн биржүүд нэг 28 бирж ажиллаж байгаа. За үүний нэг 18 нь Улаанбаатар хотод оршиж үйл ажиллагаа явуулдаг юм байна. За ингээхээр албан ёсны хөдөлмөрийн биржийн зөвшөөрөлтэй институт гэдэг утгаараа манайх бол давуу талтай гэж ойлгож явдаг. Тэгэхээр энэ хөдөлмөрийн бирж бол зөвхөн магадгүй тэр сурсан төгссөн оюутнуудаа ажлын байранд зуршлаг гэхээс илүүтэйгээр магадгүй ажлын байр горилсон бүх хүмүүст үйлчлэлгээр бас давуу талтай. Нөгөө талдаа мэдээж энэ хүмүүсийг бид нэр тодорхой хугацаанд сургаад бэлдсэн энэ үр дүнгээ үүсгэхийн тулд яадаг вэ гэхээр ажил мэргэжлийн чиг баримжаа олох сургалтууд манай хичээлийн хөтөлбөрт давхар багтааж явж идэг. Энэ нэг ганц цагийн биш, тийм нэлээд олон цагийн хөтөлбөр явж идэг учраас ажлын байр горилж байгаа
ажилтай болъё гэж зорж орж ирсэн оюутнууд маань давуу тал болж явд юм аа. За тэгээд энэ маань ажлын ярилцлаганд орлохоос эхлээд анкет CV бүглөхөөс эхлээд нөгөө талдаа бидний хийдэг үйлдвэрлэлийн одоо орчин дээр очиж үзүүлдэг бизнес аялууд маань энэ хүмүүсийг шууд ажлын байр руу чиглүүлж өгч гэдэг. Үйлдвэрлэлийн даалгаварт гарсан оюутнууд маань яадаг бол тухайн ажлын орчин дээр өөрсдөө үнэлүүлэх үнэлэмжээ олж авсан дээр тэр ажлын байран дээр одоо үндэгдэж ажилд ордог нь одоо бас нэлээх байдаг ч гэдэг юм. Давуу талууд их байгаа. Тэгэхээр танаа дээр бол маш олон онцлог давуу талтай юм байна. Үйлдвэрүүд дээр очиод танилцуулна гэдэг чинь. Тэгэхээр одоо тухайн салбарт одоо ажиллах гэж байгаа хүүхдүүд манаас өөрөө энэ ажлын байранд би очих нэ гэсэн бас мэдээллийг авах нь шүү дээ. За дээрэс нь одоо манай телевизийг үзэж байгаа үзэгчд манаас суралцахыг эсэхийг хүсэж байгаа. Тэгэхээр хизэнээс эхэлж одоо эсэлтийг авдаг талаарх мэдээлэл өргөж байна. Яг ойрын хугацаанд ямар ангиудаа эсэлтийг авч байна. За манайх яг ойрын хугацаанд гэх юм бол удирдгын хүний нөөцийн менежерээ 1 жилийн ангийн хөтөлбөртөө эсэлт авч байгаа. Оройн ангидаа эсэлт авч байгаа. Одоо өөрөөр хэлбэл ажил хийдэг хүмүүс зориулж гаргасан. За хөтөлбөртөө 18 цагийн хөтөлбөртөө зөвхөн оройгоор хичээллэх боломжтой. Тэгээ 7 хоногийн 1-р, 3-р, 5-р хичээллэх боломжтой ангидаа бид нэр эсэлт авч байгаа. Орой хэдэн цагаас вэ? 18 цагаас. Хэдэн цагаар хичээлсэн? 18 цагаас 21 цаг хүртэл ерөөдөө 2 цаг 30 минутаас 3 цаг хүртэл хичээллэх боломжтой. Тэгээ зөвхөн нэг яг ажил хийж байгаа хүмүүст зориулж гаргасан гэдгээр бас онцлог. За зарим хүмүүсийн хувьд бас анги дүрэлтийг нэлээд сонирхдаг. Олон хүмүүсттэй бас хичээлэл одоо багш тоолж хайрцах нь одоо багч гэж боддог ч юм уу тий. Манай багш нарын бас гол таваад бол гэх юм бол бас суралцагчтайгаа нэг бүрчлээ ерөөдөө харьцаж ойлголцож тийм ээ хичээл орныг зааж өгдөг байгаа. Анги дүргэлтийн хувьд гэх юм бол 20-25 хүүхдийн багтаамжтайгаар хичээл маань ордог байгаа. Хаяг хаана юм бэ? Манайх Peace Tower гэдэг байдаг шүү тийм ээ. Peace Tower-ийн 15 давхарт улсын ихтлгүүрийн улсын ихтлгүүрийн яг баруун талд. Тэгээд өөрөөр хэлбэл бас нэг Улаанбаатар ихтлгүүрийн чан хой талд нь шилэн 18 давхар, барилгын 15 давхарт 0.5 давхар байршдаг байгаа. За саяных дээр би ингээд нэмээд хэлэхэд анги дүүргэлтийн тухайн асуудал яригч байна л да. Энийг бол бид нар яг хүний тоо гэж хязгаарлахгүйгээр миний боддгоор бол энэ оюутан залуучуудын маань мэдлэгийн ялгууртай түвшин гэж байдаг. За хүн болгоны мэдлэгийн түвшин бол харилцан адилгүй. Юу вэ гэхээр сурсан орчин, амьдрсан орчин, өөрийн олж авсан мэдлэгийн түвшин өөр байдаг учраас бид бол зорьсон гол зорилго маань энэ оюутан залуучуудын ялгууртай хэрэглээнд нь тохирсон сургалтыг аль болох хүндэн чиглэж өгөх гэдэг. Аль болох тэр одоо хэн ямар мэдлэгийн түвшин байна тэр хэмжээнд нь хүртэл бид нар тулж ажилланаа гэсэн утгатай хичээл явуулдаг арга барил маань лекцийн хэлбэрээр явж байна. За магадгүй тоглоомын хэлбэрээр явагддаг хичээлүүд бий, кем сургалтууд байна тийм ээ. Харилцан яриа хэлбэрээр явагддаг байна. Өөрсдөр нь үйлдвэрийн хэлбэрээр их явдаг учраас дадлагжих талдаа арай түлхүү байт юм болов уу гэж бодож байдаг шүү дээ. Тэгэхээр болгоны нь сурах арга барил нь өөр байдаг учраас багш нар яг тэр онцлогтод тохируулж яг өөр арга барилаар хичээл номоо заадаг байгаа. Мэдээж хэрэг ирж суралцах байгаа хүмүүс маань өөрсдийнхөө мэдээж хэрэг зорилгоо тодорхойлсон байх хэрэгтэй тийм. За би яг энэ чиглэлээр одоо илүү одоо түлхүү дадлах талдаа одоо суралцмаар байна гэсэн оюутнуудаас өөрсдөө үрчрээд багштайгаа харьцаа тэр тал дээр илүү бас суралцах боломжтой байх тийм. Яг нь зүгээр энэ мэдээж залуу хүний хувьд ер нь бас залуу гэх заавал тийм насны онцлог харилцахгүй л дээ. Манайх ч нөгөө магадгүй одоо эрсүн чадамжтай 18 наснд хүрсэн одоо тэтгэвд гарсан хүн ч хүртэл суралцдаг үе байдэн шүү дээ. Өнөөдрийн жишээр ярих юм бол одоо манай яг нэг одоо оюутан маань 54 настай тэгээд яг өөрөө цаашаа сурыг одоо тий өөрийгөө хөгжүүлэе гэсэн чиглэлээр орж ирээд сурч л байна. Өчигдөр бид нар багш нарын баяртай холбоотойгоор зохион байгуулагчдын эсээ бичих хуралдаан одоо тий зарласан. Одоо тэр хуралдаанд төрүүлээд одоо 2 дугаар баяр хэллээ тийм. 3 дугаар баяр хэлсэн энэ хүн маань гэхэд л өөрөө яг чин хүсэл сэтгэлээрээ энэ орчинд орж ирж эндээс өөрийгөө хөгжүүлэх цаашдынхаа одоо ажил амьдралтай хэрэгтэй гэсэн мэдээллүүдийг олж аваад бас ажлын байран дээр ажиллая гэсэн сонирхолтой хүн байна гэдэг маань юу хэлж байгаа гэвэл энэ одоо харагдаад байгаа зүйлс маань хүмүүст бол сурах мэдих гэсэн хүсэл бол хязгааргүй байна. Боловсрол бол насан турших байдгийн байна гэдгийг харуулдаг байна. За сурах бичгийн хувьд энд авчирсан байна. Тэгэхээр сурах бичгийн хувьд цаанаасаа гаргаад нөгөө хүүхдүүд манаас суралцах хөвцтэй худалдаж авдаг юм болов уу? За манайх сурах бичгүүдийг бол өөрсдөө гаргадаг байгаа.
Манай яг институтын өөрсдийн гаргасан бас ном байна тийм. Нямсрангийн гэрэл туяа гэж юм байна. Тэр багшийн маань ерөөдөө яг өөрийнх нь яг гаргасан номнуудаар тэгэхээр сурах бичгээр хангаж өгдөг байна. Энэ сурах бичгийг ашигласнаар нэгдүгээр ном хэлбэртэй, хоёрдугаар энийг бол яг сургалтын явцад ашиглаж явж болдог. Ашиглах бас хүүхдийг бас өөрийг нь дадлажуулах юм байна тийм. Одоо сайн байж энэ дээр юу гэвэл дадлага хийгээд явах боломжтой. Дадлага хийгээд. За энэ маань юу гэвэл ажлын байран дээр гараад энэ онлын мэдлэгээ, энэ сурах бичгтэйгээ хослуулаад аваад явхад маш их боломжтой. Жишээлбэл би энэ дээр нэг жишээ хэлчихье л да. Юу гэж сангич нэг бол одоогоос нэг 4 билүү 5 жилийн өмнө төгссөн манай нэг оюутан энэ Үүнгээ аймгийн нэг эмнэлэгт очиж хүний нөөцийн чиглэлээр 21 хоногийн дадлага ажил хийсэн. Тэгэхдээ тухайн үед бол тэр эмнэлгийн барьжаадаг боловсон хүчний бодлогоор л явж байсан юм байна. Хүний нөөцийн ямар ч гэсэн менежментийн систем байгаагүй. Тэгэхэд тэр оюутан маань энэ ном сурах бичиг гарын авлагуудаа ашиглаад 21 хоногийн хугацаанд тухайн эмнэлгийг сумын эмнэлэг шүү дээ. Хүний нөөцийн төлөвлөлттэй бүх бодлоготой дээр нь одоо тэр хөтөлбөрийн гэрээ бусад бичиг баримт ажлын байрын тодорхойлт энэ хүний нөөцийн төлөвлөлтийг хийгээд ирсэн ийм гоё бас жишээ байдаг. Тэгэхээр энэ маань бол хаач очоод энэ ном сурах бичгээ багш нарынхаа өгсөн онлын мэдээлэлтэй хамт баттгаад аваад явхад бол ажлыг хийх боломж нь байгаа л гэсэн үг. Тийм байна. Би бас давуу талтай үзлээ. Нэлээд хүнд ойлгохоор бас намыг бас бичиж өгсөн байна. За дээрэс нь хүүхэд өөрсдөө оюутнууд маань өөрсдөө бас давхар одоо юу сурч мэдснээ бас энэ дээр хэрэгжүүлэх боломжтой юм байна тийм. Сургалтын арга барилын хувьд аваад үзэх юм бол оюутнуудад бид онлын мэдлэг олгодог. Гэхдээ яг нарийн ярих юм бол энэ онлын мэдлэгийг баттгахын тулд өөрсдийн практик амьдрал дээр онлайнаар ч юм уу бусад хэлбэрээр олж сурах зүйл зөндөө байдаг. Энэ даалгаврыг хөвгддөг. Энэ нэг давуу тал болдог. Сүүлд нь энийг төгсгийнхаа өмнө баттгаж төгсөлтийн ажил болгож бид нар тайлхандгаараа их давуу талтай тийм ээ. Давуу талтай байдаг. За тэгэхээр менежер гэдэг хүн бол компанид одоо зайшгүй байх одоо нэг одоо ажилтан болж байгаа тийм. Тэгэхээр менежер хүн яг ямар байх ёстой юм яс суртахуун за тэгээ дээрэс нь одоо хүнтэй яаж харьцаас эхлээд тэр бүгдийг заах уу? Тийм. Зөвхөн менежер гэдэг ойлголтоос хүний нөөцийн менежер гэдэг хүн бол бас байгууллагын ажилчдыг тийм ээ байгууллагын хамгийн чухал одоо нөөцийг бас ашиглаж тийм ээ түүнийг зохион байгуулж удирдан чиглүүлэх тийм арга ажиллагаагаар хүний нөөцийн менежментийн үйл ажиллагааг хэрэгжүүлдэг байгаа. За хүний нөөцийн менежмент бол хуучин боловсон хүчний системд бол ажилтныг ажилд аваад шууд халах гэсэн ерөөдөө үйл ажиллагааг хэрэгжүүлдэг байсан бол за одоо бол хүний нөөцийн менежмент гэдэг бол маш олон үүрэг даалгавруудыг хийж гүйцэтгэдэг. Хүний нөөцөө төлөвлөхөөс ахгуулаад тэр ажилтныг сургаж хөгжүүлэх хүртэлх үйл ажиллагааг хэрэгжүүлдэг. Ийм том менежмент гэсэн. Байгууллагыг хэрэгжүүлэгч нь бол нөгөө менежер буюу хүний нөөцийн менежер нь байдаг. За нарийн ярих юм бол энэ чинь нэг хөтөлбөрийн зах зээл дээр хөрвөн ажиллах чадвартай менежерүүдийг бэлтгэж гаргана л гэсэн. Одоо ийм зорилго шүү дээ. Тэгэхээр энэ дээр яг ганцхан хүний нөөцийн менежментийн одоо хичээлүүд ороод байдаггүй, удирдахуй ухаан ордог. Эрх зүйн хичээлүүд орж байна. Магадгүй харилцааны болон элтгэх хурлаг ярианы хичээлүүд ордог давуу талтай байдаг. Эцсийн дүндээ хүний нөөцийн менежер хүн бол ажил дээр гараад ажиллахдаа зөвхөн тэр ажилчдыг сонгон шалгаруулалт хийгээд авахаас илүүтэйгээр тэр хүнийг цаашд хэрхэн хөгжүүлэх вэ? Түүнээс сайн бас мэдэрдэг байх хэрэгтэй тийм. Тэгээд талаараа албан тушаал ахих үйл явцыг хэрхэн хангах вэ? Магадгүй сургах, хөгжүүлэх энэ бодлогыг хэрхэн авч явдаг вэ? Явах вэ гэдэг дээр өөрөө чадвартай байж бус хүмүүсийг хөгжүүлнэ л гэсэн утгаар энэ хэлж байгаа. Манай яг нэг жилийн хөтөлбөр бол үндсэн 3 улирлалт хуваагдаж хичээлүүдэд явагддаг байхаа. Эхний улирлал болох дээр нь удирдлага менежментийн компьютерийн яг мэргэжлийн хичээлүүд ордог байгаа. Тэгээ хоёрдугаар улирланд болох дээр яг эрх зүйн хуулийн чиглэлээр тийм ээ хүний нөөцийн менежер ч өөрөө хуулийн мэдлэгтэй байх шаардлагатай учраас тэр хүнд бас хуулийн мэдлэгийг эрх зүйн мэдлэгийг тэгээ дээрэс нь яг хүний нөөцийн менежер яг мэргэжлийн хичээлүүд нь ордог. 3 дугаар улирлал нь болох тэр одоо онлын үтсэн хичээлүүдийн манайхтай харилцаж ажилладаг байгууллагууд дээр үйлдвэрлэлийн дадлага хийх маягаар дадлагжуулж хичээлүүдэд ордог байгаа. Ер нь ийм л дээ. Одоо институтыг зорж, сонирхож, орж ирж байгаа хүмүүсийн хувьд миний дотроо боддог бодвол актер олон тийм шаардлага тавихгүй. Гэхдээ юу вэ гэхээр өөрөө чин хүсэлтэд сурыг, тийм мэдээ гэсэн ирмэлзэл байх ёстой. Энэ маань юу гэвэл цаашдаа ажил хандах хандлага болж хувирдаг. Энэ хандлага чинь өөрөө явж тухайн хүнийг ажил дээр амжилт гаргах дээр нөлөөтэй гол хүчин зүйл шүү дээ. Ер нь сайн хандлага дээр бид нэр ур чадвар гэж юмыг суулгаж болно.
Энэ ур чадвар гэдэг өөрөө юу вэ гэд нарийн аваад үзэх юм бол нэгдүгээр эзэмшсэн мэдлэг боловсрал байдаг. Хоёрдугаарт магадгүй тэр сургалтын арга байлаар олж авсан онлын мэдлгүүд байж байдаг. Гуравдугаарт нь дадлаг практик гэсэн ийм хосолж ижил хүмүүс яг бодит амьдрал дээр өөрийн гэсэн чадварыг олж эзэмшдэг. Ер нь энэ чадвар гэдэг юм нь өөрөө юу вэ гэхэлэр одоо магадгүй бид нэг багаар ажиллана гэж яриад байдаг ш тийм ээ. Тэгэхээр энэ багийн ажиллагаа гэдэг бол зүгээр нэг 2 3 сайхан найзууд нийлж агаад ажил хамтарч хийхийг бол баг гэж хэлдэг юм аа. Багт байх ёстой ур чадварууд гэж байдیں۔ Энэ ур чадварууд хүн болгонд бас тэгш заяадгүй. Тийм учраас багийн гишүүд ямар байх ёстойг бол багийн удирдагч хүн тэр багт байх ёстой тэр чадваруудыг сонгож авч өөрийнхөө багийг бүрдүүлснээрээ амжилтанд хүрдэг. Тэгвэл хүнд байгаа тэр боломжууд бол бид нар хизээш нээлттэй байгаа. Тэр боломж ирэхэд та тэр чадваруудыг эзэмсэн байгаа ч яа гэдэг юм. Тэрийг эзэмшүүлэхийн төлөө бид зорж ажиллаж байгаа. Гол зорилго маань юм. Тэгэхээр эсхийг одоо сонирхож байгаа хүмүүс маань одоо ямар материал бүрдүүлж танаа байгууллага дээр очих шаардлагатай. Яг 18 наснаас дээш насны тийм ээ бүх хүмүүс бол суралцах хэрэгтэй гэж байгаа юм. За тэдгээр хүмүүс яг ямар бичиг баримтуудыг бүрдүүлэх вэ гэх юм бол 2% цэз зурагтай. За тэгээд цахим үнэмсэхний хуулбар, тэг өмнө ихтэй сургууль төгсөжсэн бол түүнийг нь балах дипломынхаа хуулбартай тэгээд хүрээд ирчих болно. Тэг нэг жилийн хугацаанд одоо танаа бас онцлог давуу тал ром диплом олгоно. Мэргэшүүлэх ром диплом. Мэргэшүүлэх ром диплом олгодог. За манайх сургалтын одоо ирэх бол хөдөлмөрийн яам, хөдөлмөрийн үндэсний төв, боловсролын үнэлгээний газар, хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн төвөөс ерөөдөө баталгаажсан албан ёсны мэргэшүүлэх одоо ром дипломыг гардуулдгаараа давуу талтай. Одоо ирж суралцах байгаа хүмүүс мэдээж ирэх багш боловсон хүчнийг маш их сонирхдаг. Тэгэхээр багш боловсон хүчний хувьд хичнээн хүний бүрэлдэхүүнтэй хэдэн багш байна. За дээрэс нь багш боловсон хүчин өөрсдийгөө бас дотооддоо яаж хөгжүүлдэг юм те. Яг хоо ер нь бол манай докторийн зэрэгээс эхлээд магистр зэрэгтэй олон сайхан багш нар багшилж байгаа. За энэ боловсролын байгууллагад олон удаан жил ажилласан. Дээр нь яг ингээд одоо ярих юм бол хөдөлмөрийн зах зээл дээр олон жил ажилласан практик туршлагатай багш нар байна маань гэдэг маань одоо оюутнуудад онлайн гэхээс илүүтэй практик талаар төлхөө мэдлэг олгодог юм чадвартай багш нар байгаа. За тэгээд энэ багш боловсон хүчнээ сонгож авдаг одоо бидний систем нь юу гэвэл ер нь бол хүмүүст зааж сургах чадвартай дээр нь өөрөө бас яг түрүүний ярьдагтай айлхан чинхүү сэтгэлээсээ тийм ажлыг гэсэн хүсэл эрмэлзэлтэй чадварлаг хүмүүсийг сонгож авч ажиллуулж энэ багт мэргэшүүлдгээрээ бас нэг онцлог юм байна. За манай телевизээр хөдөө орон нутаг даяар гарч байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгаас ирж суралцах байгаа хүмүүсээс богино хэмжээний хөтөлбөрт одоо сургалтанд одоо суух сонирхолтой байдаг. Тэгэхээр богино хэлбэрийн тийм сургалтуудаас танилцуулаач. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй архив бичиг хэргийн ажилтан гэдэг бүр 100 хоногоор буюу 14 хоногоор ч бэлддэг бас нэг юм хэлбэр байна. 45 хоногоор сарын хугацаагаар бэлддэг хэлбэрүүд байна. Хүний нөөцийн менежментийн одоо энэ хичээлүүд 45 хоногоор явж байна. Офис менежер бичиг хэргийн ажилтан 1 сараар явдаг. За ингээд энэ хугацаанд бол сургууль дээр одоо манай үүсгэн байгуулсан энэ лаборатори сургалтууд их байгаа. Компьютерийн лаборатори сургалт гэдэг юм жишээлбэл тийм ээ. Үйлдэх юм ихтэй. Энэ дээрээ харин дадлагжуулах харьцангуй сургаж байгаа хүний хувьд жоохон өөрөө цаг зав гаргах илүү одоо тийм хэрэгтэй болов уу гэж бодоод байгаа. Хичээвэл их юм сурнаа л гэсэн үг тийм. Тэгэхээр одоо ихтэй сургууль төгсчөөд одоо ажлын байранд ороод өөрийнхөө CV буюу анкета бүлэгтээ одоо яг яаж одоо бүглөхөө мэдэхгүй зарим хүмүүс одоо тухайн одоо өөрийнхөө онцлог давуу талаа гаргаж одоо сайн бүглэх тал дээр одоо мэдээлэл байдгүй оюутан залуучууд байна. За дээрэс нь ажлын байрнаар гараад ирэхээр одоо архив бичиг хэрэг хөтлөх, альбан бичиг бичгээ мэдэхгүй маш олон оюутан залуучууд ихээр төгсөж байна л да. Тэгэхээр тэр одоо альбан хэрэг хөтлөлтөн дээр ямар одоо хичээлүүдийг ордог юм болоо. За яг альбан хэрэг хөтлөлт тийм ээ бичиг баримт яг Монгол улсын стандартын дагуу нэгдүгээр хөтлөлт сурна. Бичиг хэргийн анги маань. Тэгээд дээрэс нь яг компьютерийн мэдлэг олох гэдэг яг офисын төвшөнд яг ашигладаг тийм ээ Excel, Word, PowerPoint гэх мэтлэн програмуудыг бид нэр заадаг байгаа. Тэгээд дээрэс нь яг ихтэй сургууль төгсөж байгаа эднүүдийн хувьд гэх юм бол ядаж нөгөө наацхийн компьютер дээр 13-аараа шивж чадахгүй төгсдөг тийм ээ. Ажлын байран дээр ерхий тавигддаг компьютерийн мэдлэгийн шаардлага дутуу байдаг.
баримт бичгүүдээ боловсруулж чаддгүй байдаг. Тэгэхээр бичиг баримтууд дээр бид нар бол бидний явуулаад байгаа ажил ажлын мэргэжлийн чиг баримжаа тэр сургалт бол маш чухал байдаг. Нөгөө тухайн хүнийг анкета яаж бүглэх үү, тийм ээ? Дараа нь ярилцлаганд яаж орох уу? Тэр байгууллага яаж тэр байгууллагт яг ирээдүйд ажиллах гэсэн сонирхол байх юм бол тэр байгууллага яаж судлах вэ гэх мэтлэн бүх л зүйлүүдийг ажил мэргэжлийн чиг баримжаа олох сургалтаараа бид өгдөг байгаа. Хөтөлбөрийн биржтэйгээ холбогдсон. Хөтөлбөрийн бирж энд ажиллаж байгаагийн давуу тал ерөөсөө л энэ. Энэ хөтөлбөрийн биржийн гол зорилго нь юу гэвэл энэ аль болох Монгол улсын ажил гориулж байгаа ажил одоо эрхлэх насны хүмүүсийг ажлын байртай болгоё гэсэн том зорилго тавиул явж шүү дээ. Гэхдээ энэ дээр яг дотроо мэдээж дотоодын одоо төгссөн оюутнуудад мэдээж нэгдүгээр үйлчлэх ийм сонирхол байгаа. Хоёрдугаар нийт одоо тэгээд ажилтны байртай болгоё гэсэн хүмүүст аль болох ажил мэргэжлийн чиг баримжаа олгож өгье. Өөрсдийнх нь одоо нөгөө яг сонирхоод байгаа чиглэл рүү яаж хөдөлж оруулахаа гэдэг л төлхөө ажиллаж байгаамаа гэж. 10 сарын 9-өөс эхлээд ерөнхийдөө хэлцэлтэй ах уу? Тий. 10 сарын 9-нд бол удирдлагын хүний нөөцийн менежерийн 1 жилийн орой ангийн хөтөлбөртөд бид нар эсэлт авна. Ер нь бол богино хугацааны ангидаа бол байнгын тогтмол бид нар эсэлт авдаг байгаа. 7 хоногийн даваа гараг явагдаж байгаа. Одоо нөгөө архив бичиг хэрэгэн ажилтны одоо 14 хоногийн анги гэж байна. Хөдөлмөр аюулгүй байдлын 14 гэж байна. Эрүүл ахуйн ажилтан мэргэжүүлэх 14 хоногийн. Хүний нөөцийн 45 хоног гэж байна. Тэгэхээр одоо юу гэдэг 2-оос 3 найз нөхдөөрөө юм уу эсвэл баг хамт олноор хурж ирж одоо суралцах байгаа маш олон хүмүүс байж магад. Тэгэхээр тэдгээр хүмүүс одоо хөнгөлөлт урамшуул байдаг юм болоо. За ер нь найз нөхдөөрөө ч юм уу эсвэл анги хамт олноороо бүр манайхыг яг ингээд ирж сонирхоод тийм суралцж байгаа хүмүүс зөндөө байсан. Одоо хүртэл бас байгаа. Анги хамт олноороо найз нөхдөөрөө. Тэдгээр хүмүүстэй яг суралцгаад манайхыг зорж ирэх юм бол 10-аас 20% хөнгөлөлтийг олгодог байгаа. 10-аас 20%. 10 хүний бүрэлдэхүүнтэй суралцах юм бол цаашлаад 30-аас 40% ч гэдэг юм уу тийм ээ. Тийм маягаар бас хөнгөлөлт байж болно. Дээр нь бас нэг сонирхолтой хэлэхэд энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг одоо энэ зүйлтэй холбогдуулаад ярихад бас яг танхимын орчинд те сурахаас илүүтэйгээр бидний гол зорилго бас юу байдаг гэвэл үйлдвэрлэлийн болон одоо үйлдвэрлэлийн худалдааны бүх төрлийн одоо байгууллагууд байж байгаа үйлчлэгний тийм ээ. Эдгээрд бид нар бас нэг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн талаар консалтинг үйлчлэгээ буюу мэргэжлийн зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг. Дээр нь хамт олонны нийт ажилтны сургалт гэдэг юм бол ажлын байран дээр бас зохион байгуулдаг онцлогтой. Албан байгууллагууд зохион байгуулдаг. За энэ тохиолдолд яадаг бол бид институт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн газартай хамтарсан нийт ажлын сургалтын гишэлгээ олгодог. Энэ маань тодорхой цагийн хөтөлбөртэй энэ Монгол Улсын хөдөлмөрийн сайдын одоо хуулиар батлагдсан ийм хөтөлбөр хичээл байд юм аа. Өөр нь бол байгууллагууд жилдээ нэг удаа нийт ажилтны одоо сургалтыг авах ёстой байдаг. Энийг бол бид нар одоо явуулж байгаа энэ сүүлийн одоо нэлээд хэдэн жилийн үр дүн бол маш ашигтай сайн явж байгаа гэж үзэж байгаа. Дээр нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг энэ зүйл маань өнөөдөр Монгол Улсын хэмжээнд мэргэжлийн өвчин судлалын төв гэдэг нэртэйгээр байгуулснаас хойш 50 жилийн хугацаа өнгөрчээ. Энэ хугацаанд хүний одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо эрхийг бидэрт байнга ярьдаг. Үндсэн хуулийн заагдсан байдаг шүү дээ. Монгол Улсын иргэн хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо тий хөдөлмөрлөх ёстой гэдэг. Тэгвэл нөгөө талдаа бас байдаг үүргээ бид нар бас ухамсарлах ёстой байдаг. Энэ юу гэвэл та эцэг их үр хүүхдийнхээ өмнө амьж явах үүрэгтэй. Энэ хүрээнд бид нар энэ аль болох одоо энэ ажлын байран дээр ажиллагчдад чиглэсэн энэ сургалтуудыг бол явуулж байгаа. Дээр нь энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтны мэргэжүүлэх сургалт гэдгээрээ бид нар Монгол улсад мэрэгсэн одоо боловсон хүчин бэлтгэж өгч байгаа гэдгээрээ бас даваа талтай гэж ойлгож байгаа. За түрүү ярианд дурдсан шүү дээ. Бизнес аялал бас чинээр хэлсэн хүмүүст одоо бизнес аялал болоод гадаад руу явах аяллуудыг бас өнгөлтөө өнөр болгоно. Энэ маань ер нь бол энэ бизнес аял гэдэг утгыг бид нар юу гэж авч үздэг гэвэл ажлын байр горилгож байгаа энэ суралцж байгаа оюутнууд маань бүгдөө тодорхой хэмжээний аяллуудад хамаардаг суралцж байгаа хугацаанд. Гэхдээ бид аль болох энэ зөвхөн Монгол дотооддоо Монгол улсдаа Улаанбаатар хоттой гэж хүрээгөө хязгаарлахгүйгээр бас олон улсын түвшинд гадаад одоо энэ аяллуудыг бол илүү их хэрэгмэлж явж байгаа. Сүүлийн жилүүдэд энэ удаад ингээд бодитоор ингээд олон хэсэгтэж явж байгаа. Энэ удаагийн аялал маань Оросын холбооны улсын Бурайд улс буюу энэ байгаль далай хүртэлх аялал явагдах гэж байна. Энэ дотор одоо хөлбөрт нь багцсан Бурайдын одоо үндэсний их сургуультай хамтарч ажиллах
одоо хүрээндээ бас бид нар бизнес уулзалтуудын цаашлаад тэр аялын хүрээнд зохиогдох олон ийм гоё сюрпризүүд байж байгаа. За тэгэхээр энэ шинээр ийсэж орж ирсэн энэ одоо орж ирэх гэж байгаа 9-ний одоо өдөр эхлэх гэж байгаа орой ангийн оюутнуудаа бол бид энэ аялд хамрагдах аялын зардал дээр нь 10% хөнгөлөлт бас хэдлүүлэх бас тийм сайхан боломж бий. Сургаас аялах нь шүү дээ. 4 өдөр 4 шөнө 3 өдөр тийм аялал зохион байгуулалт. Манай сургууль чинь бас өөрөө нөгөө нэг бас тухайн хүнд бас мэрэгжил олохоос гадна бас бусад үйл ажиллагаанд хамруулж тийм ээ. Тэр хүнд байх ёстой уур чадвар зохион байгуулах, удирдах ямар нэгэн зүйлд бас харилцаа хандлага хэрхэн сайжруулах гэх мэтлэн зүйлүүдийг заадгаараа онцлог учраас бас ямар нэгэн бизнес аялал, ямар нэгэн арга хэмжээнд бас оролцуулдаг байгаа оюутнуудыг. Тэнгээс одоо суралцж байгаа хүмүүс маань хоорондоо найзалж нөхөрөлдөх боломжтой тийм. Хамт олон багийг одоо бүлгийг бүрдүүлдэг гэсэн үг шүү дээ. За дээрэс нь одоо эсхийг хүсэж байгаа хүмүүс манаас доор гарч байгаа утсаар та бүхэн бас холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваад 10 сарын 9 буюу орой ангийнаас элсэх бүрэн боломжтой. За ажилтаа хүмүүс зориулсан байх тийм. Ажилтаа хүмүүс зориулсан. Төрөлжсөн хэлбэрээр бол өдөр алга эсэлтийг авч байгаа. За хаяагаас үзэгчтэй дахин дуулгая. За Улаанбаатар их хөтөлбөрийн чанга хойдолд байршдаг Peace Tower-ын 15 давхарт 05 тооцоод менежер карьерийн институт гэдэг байршиж байгаа. Манай сургалтын байр маань. За тэгэхээр өглөө эрслэн хүрэлцэн ирж бас мэдээллийг хүргэсэн та хоёртаа баярлалаа. Маш олон залуучуудыг бас ажлын байраар зуучилж өгөөд амьдралынх нь гараа эхлүүлж байгаа та хоёрт бас үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэж хэлмээр байна. Энэ өглөө мэдээж те соргог сэргээр одоо эхэлж байгаа нийт монголчуудаа бүгдэнд нь энэ өдрийн одоо мэндийг хүргье. Өнөөдөр өдрийг сайхан өдрийг өнгөрөөгөө гэж хөрөе. Амралтаа сайхан өнгөрүүлээрэ үзэгчтэй. За амралт өдрийн эерэг хөтөлбөр маань та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Хэсэг хугацааны дараа та бүхэн тэгээд дахин уулзъя. Хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Дараагийн зочид студид хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр ласантын эмнэлгийн захирал Болормоо. За нөхөн сэргээх аппаратын инженер Даваасар нар хүрэлцэн ирсэн байна. Амралтын өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За та бүгд ч гэсэн амралтын өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр ласантын эмнэлэг маань одоо ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг эмнэлэг үлээ тийм үзэгчтэй танилцуулъя. Манайх ерөнхийдөө эмчилгээний бас гоо заслан гэсэн хоёр чиглэлтэй. За гоо заслалт нь арьс гоо заслын, биеийн арьс арчилгаа, нүүрний арьс арчилгаа, маникюр, педикюр гэдэг бүрэн цогц үйлчлэгээтэй гэр бүлийн спа саунтай. За эмчилгээний хэсэг маань хоёр төрлийн аппарат байгаа. Нөхөн сэргээ физик эмчилгээ. За нөгөө арцгийн булчин чангалагч физик эмчилгээ гэсэн. За энэ удаа бид нар бол энэ нөхөн сэргээ физик эмчилгээний аппаратаа танилцуулахаар студид ирчээд байна. За энэ аппарат маань Японы Nihon Self Medical гэх компани BT 14,000 гэж цахилгаан соронзон долгионы эмчилгээний аппарат байгаа юм. За ерөнхийдөө бол энэ аппарат маань цус цэвэрлэх, цус шингэлэх, эд эс болгоны цусан хангамжийг сайжруулах, эсийн төвшөнд нөхөн төлжүүлэх юм өндөр үйлчлэгээтэй аппарат. Цус цэвэрлэх гэхээр би нэг цус сэлбэх илүү юу л энэс цус аваад хаашаа шилээ хийгээд идэг. Тэр одоо биш үү? Тэр биш л дээ. Тэгэхээр энэ суц юутай холбоогүй юм байна тий. Манай энэ аппарат зүгээр энэ одоо сандал дээр суугаад энэ нөгөө ийм дэвцгэр байгаа л да. Тэрэн дээр та суухад таныг одоо 14,000 вольтын цэглэгээ өрчлөлөөр секундэд 50 удаагийн микро массаж хийж өгдөг байхгүй юу. Ингэж микро массажийг цусанд хийж өгснөөр өтгөрсөн цус шингэрнэ. Мөн улаан бөмбөн задарснаар эрүүл залуу болно гэсэн. Нас залуу цус шингэн гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар манай аппаратын гол зорилго нь өөрөө цусыг шингэлэх. Хүн яагаад цус нь өтгөрчт юм бэ гэхээр хоол хүнс тийм ээ. Нэгдүгээр хоол хүнс, агаарын бохирдол, стресс одоо ингээд бүх одоо гадны хүчин зүйлээр тийм ээ. Мөн одоо бид нар өөрсдийн одоо амьдралын унтах, амрах цаг маань одоо бас зөв зохицдохгүйгээс болоод бас тэгээд ингээд цус бас ийм уух тийм ээ, антибиотик уух энэ бүхэн хүчин зүйлээс болоод бидний цус бол маш их өтгөрдөг. Инхээр энэ аппарат нь энэ одоо өтгөрсөн цусыг одоо задлж өгөх юм бол гэсэн үг. Зөв. За тэгээ 14,000 вольт гэсэн үү тий? Мэдрэгдэхгүй юу хүнд? Мэдрэгдэхгүй энэ тусгай одоо диодоор үйлчилж байгаа учраас одоо зүгээр л чамд бол ямар ч мэдрэгдэхгүй.
Гэхдээ чамд бол одоо яоны шилээр бас зүгээр ердийн аргаар энэ төр бол чиний бүх биеийн цус цэглэн гүйдэлгүйж байгааг бол одоо мэдрүүлнэ шүү дээ. Ингэж цэглэн гүйдэлгүйснээр одоо хүний цус шингэснээр яах вэ гэхээр хамгийн гол нь одоо хүний цус өвтгөн байснаас одоо тархины цус харвалт бий болж байна. Өшөө зүрхний инфаркт болоод титэмс утасны одоо бөглөрөл үүсэж байна тийм үү. Тэгэхээр хүн заавал залуу хүн одоо эрүүл байна гэж боддгоо. Япон бол техник технологийн хувьд маш өндөр хөгжсөн улсаар нь тийм учраас ард түмнээ бол өвчхөөс нь урьдчилсан сэргийлэх үйл ажиллагаа авдаг байхгүй юу. Гэтэл бид маань болохоор одоо бас нэр үнэхээр ажил гэж явсаар байгаад одоо өвдцөө хойно энд одоо нэг юм болохоо болчлаа шүү гэд ингээд эмнэлэгт ханддаг тийм ээ. Тэгэхээр энэ аппарат нь болохоор ердөө өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлэх цусыг задлж өгөх. Мөн өвдсөн хойно нь бас болно тийм ээ. Нэг үгээр хэлбэл хүн өөрийгөө 36 градусын халуун сав гэж ойлгож болох нь шүү дээ. Тэгэхээр энэ халуун савнд өдөр болгон цай хийгээл хахад дотор нь өнгөр тогтцдог шүү дээ. Түүнтэй адилхан цус бол одоо бас өвтгөрөөд одоо өнгө тогтцсонтэй адилхан мөн амтны гаралтай өөхтөөс холстрыг ихэд хоол идснээс болоод цус маш их өтгөрдөг. Тэгэхээр ингээд өтгөрсөн цусыг шингэлэх ямар ч арга байхгүй. Халуун сав бол одоо пери хийгээд юм уу эсвэл нэлээд өндөр одоо халуусаар угаачч болно шүү дээ тий. Бодоо хийгээд тэгвэл одоо хүнийг яалтаа илээд дээ тийм үстэй. Тэгэхээр энэ одоо Японууд бол ийм гайхамшигт одоо техник технологи гаргасан байх юм. Энэ нь одоо хэрэг өвчин гээд одоо үе мөчний өвчин байдаг шүү дээ тийм ээ. Бүх одоо ингээд үе мөчийг хэрж өгдөлдөг. Ийм өвчтэй байсан одоо доктор профессор ээжтэй зориулж энэ анх одоо энэ аппаратыг хийсэн. Тэгээд түүнээс хойш одоо маш олон 1982 оноос хойш ард түмний дунд бол маш өргөн тархацтайгаар ард түмнийхээ одоо эрүүлжүүлэх. Тэгэхээр энэ аппарат нь хүний цус мэдээ шингэрснээр өтгөрсөн цус яадгийг гэхээр ерөөсөө хүмүүс яагаад цус хараад байна вэ гэхээр цус өтгөрлөлтөөс болоод дээр нь тархитлогоо яагаад өвдөд байна вэ гэхээр хүний одоо цус маш их одоо нүдэнд харагдахгүй хялгсан судастай. Тэгэхээр энэ хялгсан судсаар цусгүйж өгч чадхаа бүрэн гүйцээ цусгүйхэ болоод ирэхээр хүний хараа муудах, сонсгол муудах, тархи толгой их өвдөх гэх мэтчлэн үйлээр бас мөн одоо зүрх бөөргээ 5 цул эргэтэн чинь хүртэл хялгсан судастай. Энэгээр өтгөн цусгүйж чадхаа болоод ирэхээр урсгал нь бөглөрөд ирэхээр л одоо маш их өвдөлтүүдийг бий болгодог. Дээр нь цус харвалт. Цус нэгэнд харавцсан тохиолдолд дахиад харахгүй гэх үндслэл байхгүй. Яг тэгэхээр нэгэнд тэр цусыг шингэлээгүй л байгаа юм чинь дахин хаврах магадлал маш их өндөр байна. Тийм болохоор л бид одоо өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлж цусаа шингэлж явах хэрэгтэй. Нэг удаа ингээд одоо курс эмчилгээ 10-аас 14 хоног орсон тохиолдолд бол цаашд бол одоо жилдээ нэг юм уу улиралдаа нэг 5 хоног ч юм уу тэр яваад байхад бол эмчилгээний үр дүн маш их гардаг. За ингээд та бүхэнд эмчилгээний үр дүнгээс бас харуулъя л да тийм ээ. За тэгэхээр энэ хүүхдийн одоо чихрийн гэдээстэй хүүхдийн нүрээр нь ингээд юм гарцсан байна. Тэгэхээр энэ аппаратн дээр тодорхой хэмжээний цөөхөн хоног явхад л одоо ийм сайхан болж байна. За өшөө дээр нь одоо 40-оос дээш насныханд элбэг тохиолддог нүсөө толб гэдэг тийм ээ хөгшрөлт явагддаг шүү дээ. За тэгвэл энэ хөгшрөлт одоо ийм мөн энд одоо өвчлөө тогтцсон хөгшөр нүсөө толб нь гарцсан ийм явж ирсэн бол энэ одоо аппаратн дээр сар гархан хугацаанд явбал одоо энэ одоо нүсөө толб нь байхгүй болж байна. Өвчлөө хүртэл одоо тодорхой хэмжээнд байхгүй болж байна тийм ээ. За тэгвэл чихрийн шижин гэж яриад байдаг. Манайд одоо дэлхийн нийтэд цагаан тахал гэж нэрлэгдээд байгаа одоо чихрийн шижин энэ өвчин бол цус бохирдсноос болж гардаг. За тэгвэл энэ одоо нөгөө хялгсан суцаар нь цус гүйж өгөхгүйгээс болоод үхжилт явагдаж байна тийм ээ. Энэ одоо ингээд үхчээд одоо эдисийн төвшөнд үхжилт явагдаад хумс нь унаад өнгө зүс нь өөр болоод тийм ээ. Хэрвээ ангаах ухаан одоо бол энэ хөлийг тайрна л гэж үзэн шүү дээ тий. Тэгвэл одоо энэ аппаратн дээр бас нэг 27 хоног явсны дараа ингээд цус маш сайхан цэвэршээд эхэлж байгаа учраас энэ одоо ингээд эрүүлжээд хөл ийм сайхан өнгө зүсээ аваад эдисийн төвшөнд одоо ингээд эрүүлжих үйл ажиллагаа явагдаж байна. Цусал цэвэрхэн байвал одоо тэгээд өвдөхгүй байх магадлал маш их өндөр шүү дээ. За энэ хүний энэ хүзүүн дээр нь одоо ийм том ургацаг гарцсан байна. Энэ ургацаг бас ингээд 8 хоног яваад ингээд унтсан байна. Энэ бас одоо хүзүүн дээр нь ингээд өвчлөлт явагдаж байна тийм ээ. За нэг 10 хоног яваад ийм байна, 20 хоног яваад 30 хоног яваад ингээд зүгээр болж байна. Нэг үгээр хэлбэл нэг сар явхад л одоо зүгээр болж байна. За тэгвэл энэ одоо аваараар болоод ингээд хүл хаван өсчихсэн, усан хаван өсчихсэн. Байнгын өвдөлттэй. Ийм хүн одоо манад ирээд 18 хоног явсны дараа ийм сайхан одоо хөл нь одоо үнэхээр сайхан эрүүлчихсэн тийм ээ.
За энэ хотоодны салс бүрхүүлийн одоо шархнууд өрөвслүүд үүсчихсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ юунаас олж өвдөд байна уу гэхээр л цус бохирцсноос олж. Тийм. Тэгэхээр одоо цусыг шингэлжил авах юм бол өвчлөл одоо байхгүй болох үндслэлтэй. За энэ аппаратын дээр суухаас өмнө бол одоо энэ цээжний хэсгийн зургийг авсан. Тэгтэл энэ цээжний хүндийн зураг бол яаж яах вэ гэхээр энэ хавьдал зөвхөн нөгөө цус нь одоо халуун байна тийм ээ. За тэгвэл 30 минут суусны дараа харахад бол цус нийтдээ маш гоё тархацтай одоо урсаж эхэлж штэ. Энд чинь нөгөө цус шингэрснийг харуулж байгаа байхгүй юу? Энэ аппарат нь өөрөө секундэд 50 удаагийн давтамжтай микромассаж хийж өгдөг. Тэгэхээр 30 минут суухад 50 удаа гоо сайхны одоо энэ нөгөө илгэнд орсонтой дүүцгүүц эмчилгээний үр дүн гарч байгаа байхгүй юу? Ердөө 30 минутанд 50 өдөр 50 одоо мөн одоо энэ ус одоо унсан байна. Энэ ус яаж ийм нөхөр хялгсан суцаар одоо цус гүйцэд очиж чадахгүйгаас л бас эдисийн төвшөнд өгчлөлт явагдаад ус уналт бий болж байна. Тэгвэл энэ одоо сар гаргахны хугацаанд яваад одоо бас ингээд ус нь одоо ургаж штэ өөрөөсөө эмийн биш журмаар тийм ээ. За энэ түрүүний хүүхэд энэ одоо могон яр гэж ярьдаг. Бүслэхий тойрсон яр тийм ээ. Тэгээд энэ бол одоо нэг сар 45 хоног яваад эдгэрч байгаа. Энийг бол манай монголчууд болохоор юу гэдгүү гэхээр одоо лусын хорлол болчлаа. Одоо эдгэршгүй өвчин тусчлаа гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгвэл энэ одоо ингээд нэг 45 хоног орчим явхад энэ сайхан одоо эдгэрлийг үзүүлж байна. Энэ маань яаж яах вэ? Цус бохирцсноос олж л одоо гадагшаага ингэж одоо бохирлоо гаргаж ирж янз янзын яр шарах үсэлдэж шүү дээ. За бас одоо энэ яс бол цусаар тижээгддэг. Тэгэхээр бид нар энд одоо хоёр үе одоо ингээд бүр өвчлөгчсөн байгааг харж байна. Энэ бол тодорхой хэмжээнд жил орчим явж байгаа. Яг тэгэхээр энэ одоо яс болоод одоо үе хоорондын яс өвчлөлсөн байна гэдэг бол нэлийн хүнд өвчин. Тэгэхээр энд бол 10 сар явна гэдэг бол маш богино хугацаа байхгүй юу? За мөн энд бол үе хоорондын одоо мөгөрсөн эдис зөөлөн эдис гэж ярьдаг тийм ээ. Диск нь байхгүй болсон байгаа байхгүй юу? Энд бол шингэн тарьж өгөх нь байна тийм ээ. Тэгвэл манай энд одоо жил орчим өөрөө төлжөөд эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ диск ингэж өөрөө төлж чинь гэд ботхоор энэ аппаратны үр дүн ямар байх нь тодорхой байгаа. За энд мөн одоо зүрхний титэм судас инфаркт болох гэж штэ. Тэгэхээр энэ цус маш их өтгөрснөөс болоод зүрх үйл ажиллагаа нь ингээ маш хүчтэй шахаж өгдөг байгаа байхгүй юу. Тэгэхээр шингэрсэн цусыг бол яах юм те 1 2 3 гэхтэл ерөөсө цус маш сайхан урсж штэ залуу хүмүүсийн өтгөрсөн цус чинь маш их хүч чадлаар нь зүрх бүр зүгээр ингэж ажиллах нь штэ. Тэгэхээр энэ одоо нөгөө зүрх чи одоо нөгөө хүчтэй ажилласнаас болоод хялгсан судас болоод одоо бүдүүн титэм судасны тасралтууд бий болж өгч байгаа. Энэ үхэл төрөх шалтгаан ерөөсө. Тэгэхээр манай аппаратын дээр явснаар энэ хүнд бол шинэ амьдрал залгажээ. За тэгэхээр энэ одоо хавдрууд яагаад хавдрууд бол одоо ингээд бодит одоо ингээд бас нөгөө шинжилгээнүүдийг хийгээд өмнөх болон дараа шинжилгээнүүд энэ бол өмнө нь юм байсан шүү дээ. Тэгээд дараагийнх нь энэ илгэний өвчтөн хүмүүс бол манад маш их бас явдаг. Яг тэгэхээр илэг бол өөрөө бас ингээд цусаа цэвэрлж өгдөг тийм ээ. Тэгтэл одоо тэр цус бохирцсноос болоод ер нь байшингийн одоо хундаа муудах юм бол тэр байшин нурж унах асуудалтай адилхан. Хүн гэдэг чинь одоо үндсэн суурь нь бол цус. Тэгэхээр энэ цусыг бол энэ одоо аппарат ингээд зүгээр л энэ дээр нь суугаад л одоо эмчилүүлж ахтал эмчилгээний үйл явц таны 30 минутанд ийм мундаг үр дүнд хүрэх нь шүү дээ. Тий. Мундагийн тий. За 1982 оноос хойш. Тий. Одоо энэ аппарат нэгдээд одоо хүртэл бас японочдын бас талархлыг хүлээсэн бүтээгдэхүүн болж чаджээ гэж тий. Танайх одоо хэдийнээс оруулж ирсэн гэлээ тий. Одоо өдөрт хичнээн хүн үзүүлэх боломжтой байдгийг. Манайх бол одоо нэг жил орчим болж байна. Тэгэхээр одоо өдөрт бол нэг 60-аас 70 хүн тэгээд номер аваад ингээд үйлчлүүлдэг л дээ манайд. Тэгээд эмчилгээний үр дүн маш их гарч байгаа. Юу гэхээр одоо ерөөсөө тархины цусан хангамж муудснаас болоод маш их толгой өвддөг. Тэгээд дандаа нөгөө өвдөлт намдаахад им уугаад яваад байгаа болохоос тэрнийг эрүүлжүүлэх тал дээр нь ерөөсөө эмчилгээ хийхгүй байгаа байхгүй. Тэгээд бид чи одоо ажлын цаг гэл тийм ээ ажилдаа болоод ерөөсөө за одоо маргааш амлаг явъя. За одоо нөгөөдөр явъя гэл ингээд им л уугаад идэг өвчин намдаагаар. Тэгэхээр энэ маань им гэдэг маань нэг талдаа бас л сөрөг үр дагавартай. Тийм болохоор бид нар одоо илүү их одоо ийм эмчилгээ хэрэгжилж байхаар өөртөө анхаарал тавьад өвдөхөөс өмнө болоод өвдсөн байсан ч гэсэн одоо эрүүлж боломж бол биднэрт маш их байна.
Хэрвээ ингэж яваад байх юм бол одоо яагаад одоо нүдний хараа муудаж чинь, сонсгол муудаж чинь те энэ бүхэн чинь өөрөө бас хялгасан судас руу одоо цус гүйцэд очиж чадахгүйгаас хөл гарын үзүүр даардаг. Одоо хөвшин хүмүүс бол ярьдаг шүү дээ. Одоо даарад ахын хөл бүр бүлээцгээ ээч, би бүр бүлээцгээ ээч гэж байгаа. Тэр чинь нөгөө хялгасан судас руу гүйцэд одоо хангалттай цус гүйч чадахгүй байгаас л болоод ингээд өвдөлтүүд бий болж байна. Хөгшрөлт бий болж байна. Зөв зөв. За тэгээд энэ бүтээгдэхүүн бол танад одоо ганцхан байгаа мó эсвэл хэд хэдэн ширхэг байдаг юм уу? Айгу. Ерөнхийдөө бол одоогийн байдлаар манай төв дээр нэг аппарат байгаа. Тэрэн дээр бол 2 хүн зэрэг сууж эмчлүүлэх бүрэн боломжтой. За ер нь нэгт оролтоос эхлээл хүнд үр дүнгээ өгчдөг. За ямар байдлаар үр дүнгээ мэдрэмжээ өгөх вэ гэхээр хамгийн түрүүнд хүнээс нөгөө хорт бодис гадагшлагдаа тий бие цэвэрлэгдээд цус шингэрээд цэвэрлэгдээд ирэхээр яадаг вэ нөгөө шээсний гарц өтгөний өнгөнөр өөрчлөгдөх тий маш их хөлрөлт явагддаг юм шинж тэмдгүүд. Одоо та ингээл нэгт оролтоос ухаад л өнөөдөр аппаратандаа суугаад явхад л өдөржингөө хөлрөөл тий тодорхой хэмжээгээр маш олон өдрийн давтамжтай нэг шийдэг тий. Тэгээд өтгөн хүртэл одоо тодорхой хэмжээгээр өөрчлөгддөг өтгөн одоо шар ногоон өнгөтэй болох, хар хөх өнгөтэй болох энэ төр гээд 1-2 өдрийн өөрчлөлтөнд ордог юм. Тэгэл өөрт бие чинь нөгөө тархи мэдрэлийн систем чинь маш сайн амраад өгдөг, шөнө нойр хүрдгүйсэн бол маш сайн нойр өгдөг, ахаг гүн ядаргаатай байсан бол бас тий ядаргаанд хүртэл маш сайн гэсэн үг. Гэдэг мэдээлэл ирнэ. Ер нь бүх бие одоо хүний одоо толгойн хуйхны үзүүрээс толгойн үзүүрээс хөлийн уул хүртэл тий бүх цусыг чинь шингэлж өгнө, эд эргэтэнд очиж байгаа цусан хангамжийг бүгднгийн сайжруулна. Ерөнхийдөө манайх бас Японоос энэ аппаратны минь албан ёсны докторууд, эмчнэр бас үлрэл болгон ирж Монголдо эртгэлдээ ирж сургалтаа өгдөг, эмчнэртэйгээ уулздаг, тодорхой хэмжээний эмнэлэг дээрээ бас нэг өдөрлөг презентац маягийн юмнууд тавигдаад ирдэг. За энэ дээр бол бас ингэжсэн нөгөө 2 сарын сургалтаар хаа тийм нөгөө манай Япон эмч маань ирсэн. Зүрхний хавдар гэж байгаа маш олон хүнтэй юм сургалт хийдэг байхгүй бид нар бас. Зүрхний хавдар гэж сонсч ирсэн нүгэ манай төв дээр ирчээд хүмүүсээс асуужсэн эмчнэр ч гэсэн маш их байсан. Бид нар бас эмчнэрийг урьж авчирч инфлектэй авчирч нөгөө өдөрлөгөө зохион байгуулдаг. За тэгсэн чинь ерөнхийдөө бол нөгөө зүрх өөрөө хавдраа үүсдэггүй эргэтэн гинэ үүсэх магадлал маш бага байдаг. Маш цөөн тохиолдол байдаг. Яагаад зүрх өөрөө хавдраа үүсдэггүй вэ гэхээр нөгөө цусан хангамжтай сайтай өөрөө цусаа шахдаг эргэтэн учраас зүрхэнд хавдар үүсдэг гэж байна. Тэгэхээр ерөөсөө энэ цусан хангамж, цусны өтгөрөл гэдэг чинь бүх хүний биед болоод байгаа бүх процесс, бүх өвчлөлийн ерөөсөө нөгөө зохицуулдаг ганц чухал зүйл нь. Тэгэхээр л ерөөсөө хүн цусаа шингэлэх маш нэг шаардлагатай тий. Цусан хангамжийг сайжруулж авах хэрэгтэй. Эд эрхтэн өөрөө цусан хангамж сайтай байж бүх эд эрхтэн эрүүл байдаг. Тэгээд чинь нөгөө одоо тодорхой хэмжээгээр нялх хүүхдэд сууж болох нь настай хөшин өндөр буурлууд майж бид нар сууж болох нь тий. Манай дээр бол сахартай хүн маш өндөр үр дүн авч исэн. За саажилт нь маш сайн, харуулсан хүмүүс хүртэл хөл дээрээ босч исэн тохиолдолд гээд маш олон үр дүн болов. Хүн болгоно ингээл та ирээл үр дүнгээ шууд мэдэр нэгт өдөр өсөрлөө. Хориглох заалт гэж байгаа юу? Тийм хүн болохгүй ч гэдэг юм уу те? Тийм манайд ерөөсөн энэ аппаратн дээр 2 хүн төрлийн л одоо хүн сууддаг юм. Нэг нь жирэмсэн эмэгтэй, нөгөөх нь болохоор зүрхэндээ аппараттай, хэмэл аппараттай нэг. Тийм 2 хүнийг л тийм суухгүй. Бусд нь бол насны хязгаар байхгүй. Насны хязгаар байхгүй. Тийм. Ер нь бол маамаа байсан ч болох нь шүү дээ. Тийм. Ер нь бол тэгээд энэ аппарат чи өөрөө одоо бидний чинь одоо хүнийг одоо жишээ нь зэрлэг ургамлыг орой дээрээс нь тастаад авах биш. Бүр уул үнцээр нь хуучийг хөдөлгөж тэгээд эрүүлжүүлж өгдөг. Энэ маань юу гэсэн үхээр тан уухаар нэг ганц 2 хоногтой бас бүх юм ингээ хөдлөөд тэгээд ууг суураар нь эрүүлжүүлж өгдөг байхгүй юу. Ийм учраас эмчилгээний үр дүн үнэхээр сайн. Одоо жишээ нь манад нэг хүн одоо маш олон хүмүүс ингээд хоолоо өвддөг тий хоолооноос болоод үе мөчний өвчтөй орлоо энэ төр гээд янз янзын өвчнүүдийг хоолооны ангинтай холбож ярьдаг штэ. Гэтэл тэр хүн ингээд манай сандлаар явж хоолоо өвдөөд 2 хоногийн дотор бүр идээлээд тэгээд 3-4 хоногоос зүгээр болж байгаа байхгүй. Дахиад хэзээ ч хоолоо өвдөхгүй гэж байгаа. Энд чинь нөгөө нэг Японууд бол өөрсдөө хэлж байгаа байхгүй юу. Энийг зэрлэг ургамлыг үнцээр нь эрүүлжүүлж өгнө гэх. Зөв. Тэгэд яа тий одоо өнөөдөр ингээд энэ сандал дээр нь суулаа тий. Сандал дээр суулаа тэгэд 30 минут суудлаа. Тэгэд маргааш бас ирж суудаг юм уу? Тэгэд эсвэл хэд хоногийн зайтай суух хэрэгтэй юм. Өдөр болгон ирээл 30 минутаар имчилгээ хийгээл яваад. Ер нь тэгэл бүр өөрийгөө бүр эрүүл
урьдчилан одоо хэд хоног явах Одоо айгуугаа боломжтой ирүүлжиж авчаад тэрнээс хойш бид нэр урьдчилан сэргийлэх. Ер нь манай орон чинь нөгөө урьдчилан сэргийлэх гэдэг дээр их жоохон хоошоо суугаад байдаг хойр хүмүүс байдаг штэ. Бид бол ерөнхийдөө урьдчилан сэргийлэх талын эмчилгээгээр илүү төлөхөө те сургалт мэдээллүүдийг маш их хурц орж явж байгаа манай эмнэлгийн хамт олон өөрсдөө. Тэгээ бид нар одоо хүүхдүүд байсан ч гэсэн тодорхой хэмжээгээр ханиад хүрснийх нь дараа эмчлэх ёстой биш те. Одоо өвлийн улиралд одоо маш их ханиад тархаад ирэхэд хүүхдүүдээр ирээл 7 хоногт 1-2 удаа сувахад л нөгөө ханиад өрөхгүй дархлаагийн дэмжээ сайжруулад ирчдэг. Сан хэмжээ сайжруулад ирчдэг гэсэн зэрэг төгчдөг гэсэн. Хүүхд нялх хүүхд энэ төр гэл нөгөө шүн унтахгүй уйлагнадаг тархины даралтай хүүхдүүд энэ төр маш өндөр үр дүн авч ирсэн. За бас нөгөө хүмүүс чи хит хөвчлөөд ирэхээр маш хим уугаад идэг шүү дээ антибиотик. Тэгж байгаа нөгөө антибиотикны харшилтаа болчдөг. За антибиотикны харшилтаа болсон маш хүн хэлбэрийн антибиотикны харшилтаа хүн манай дээр сууж ирсэн чинь нэг өдрөө суунгуудаа нөгөө антибиотик хэрэглэнгуут лам салстаар нь те энгээсгэр ингээд нөгөө битүү юм туурчдаг хүн юм бэлээ. Тэгтэл аппаратын дээр ерөөсөө нэг өдөр суугаал 2 өдөр туурал. Тэгэл 2 3 өдөр чис надад таарахгүй байна гэж зарим тохиолдолд тэгдэг байхгүй. Тэгэл ерөөсөө тэр нөгөө хуучин хөдлөж байгаа ч гэсэн бас их хит нөгөө хүнд төвшний бол биш. Бас тэгээд их олон хоног тэр бол үргэлжлэхгүй 1-2 хоногт ч юм уу те үргэлжлээл. За тэгээд дараа нөгөө курс эмчилгээ хийснийхаа дараа яасан бэ гэсэн чинь хүүшээ би антибиотик үнэрлээд хэрэглээ үтсэн чи зүгээр болсон юм гэж дахиж манад өөр байсан тохиолдол байна. Тэр нь ихний ээлжинд бол нөгөө өвчнийг сэтэлж өгөх юм байна. Зарим тохиолдолд зарим хүмүүст бол зүгээр л гэдгийг тийм. Зарим хүмүүст бол сэдрэх гэдэг. Зарим хүмүүст бол нөгөө ер нь бүхэл сууж байгаа хүмүүсийн тодорхой хэмжээний нөгөө өтгөний гарц, шээсний гарц те одоо тодорхой хэмжээний хөлс их ялгарантай болоод угаасаа биеэс хорт бодис гадагшлаад ирэхээр хүн чинь нөгөө тэгэж би физиологч өөрөө ялгаруулж өгдөг байхгүй юу. Тэгээд цэвэрлэгдээд ирж байгаа гэсэн юм. За Японы бүр гайхалтай шидтэй аппарат ирчээд штэ тий. Өвөн сая ингээд нэвтрүүлэг одоо ингээд явж явах үед доороо суугаад ярьжсэн бол бас жоохож ирүүлж зөөр байхгүй. Хүмүүс нөгөө 14,000-ын цахилгаан тоогонд зохиулна гэдэг. Одоо бидний энэ тогч нь 200 штэ. Гэтэл энэ 14,000 хэр маш өндөр цахилгаан гүйлээд. Тэгэхээр нөгөө ингээд сонсчод айдаг байхгүй юу. Цахилгаан сандал суугаал нэг инх юм шиг төсөөлөд идэг. Тийм бол байхгүй. Зүгээр цахилгаан дээр одоо ингээд сандал дээр энэ гуцтай хавтаа ёонжуулалт шилжих юм бол суугаад ирж хахад тэгээ ёонжуулах тий. Ерөнхийдөө бүх биеэр цахилгаан гүйдлийг гүйцэтгэж байна л гэсэн. Тэг яг нөгөө аппаратанда цахилгаан гүйдэл дээрээ сууж хахад ингээд хүрэхэд ч юм уу тий тоог дуурдаг одоо нөгөө юугаар аппаратаар үүсгэхэд тоог маань гүйдэл маань нэрцэн байждаг. Тэгээ хүмүүстэй шалгаад. Энийгээр ингээд нурам муруу гэх юм уу тий. Зүг. Бүх биеэр бас за цахилгаан үзэгчдээ бас маш олон хүмүүс одоо сонирхож байгаа. Энэ доор гарч байгаа утсаар гадна бас хаягаа бас дахиад хэлж өгье. За манай төв бол нөгөө хан улдуурын 11-р хороонд байрлах. Зайсан толгоон урд ингэрт ласантай төв. 77 тэгтэг 66 77 гэсэн утсаар лалаа. Та бүхэн манай төвд хүрэлцэн ирээрээ бидний үүд хаалга та бүхэнд байнгын нээлттэй халнаа. Бүх өдөр амралтын өдөр байхгүй. Бүх өдөр өглөөсөөс орой 21 цаг хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. За баярлалаа. Амралтын өдрийн X хөтөлбөрт хүрэлцэн ирж бас энэ гайхалтай аппаратыг Японы алдартай энэ гайхалтай аппаратыг танилцуулсан танаа хамт олонд баярлалаа. Ласанте эмнэлгийн захирал Болормаа за хүн сэргээх аппаратын инженер Даваасар нар хүрэлцэн ирж оролцлоо. Ингээд та бүхэн энэ бүтээгдэхүүний талаар мэдээллийг авахыг хүсвэл доор гарч утсаар дахин холбогдорой. За ингээд өнөөдөр хүрэлцэн ирж бас бүтээгдэхүүнөө танилцуулсан та бүхэнд баярлалаа. За амралтын өдрийн эерэг хөтөлбөрөөр та бүхэндээ бол олон сонирхолтой зочдыг уулзуулдаг. За дээрэс нь олон сонирхолтой мэдээллийг хүргэдэг байгаа. Тэгэхээр амралтын өдрийн аялал нэвтрүүлгээрээ хаана соргог шинэ одоо зүйлс гарсан байна, бүтээгдэхүүн гарсан байна, хаана одоо ямар одоо эмнэлэг за дээрэс нь одоо газрууд нэгдсэн талаарх мэдээлэл хүргэдэг. Тэгэхээр амралтын өдрийн аяллаа яг одоо хөл авч үзнэ. Өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ амралтын өдрийн аялал нэвтрүүлэг маань та бүхэндээ зориулаад эрүүл мэндийн талаас нь зөвлөгөө мэдээллийг хүргэхээр Гига 10 эмнэлэг дээр хүрэлцэн ирсэн байна. За та бүхэндээ мэдээллийг хүргэхээр Гига 10 эмнэлгийг үүсгэн байгуулагч эмэгтэйчүүдийн их эмч наран цэцэгтэй та бүхнийг уулзуулж байна. Өдрийн мэндийг хүргэе эмчээ. За баярлалаа. Та нарт ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр Гига 10 эмнэлгийнхаа талаар эхлээд товчхон мэдээлэл хүргээж. За
За манай гигээ аруур эмнэлэг бол оншилгоо эмчилгээний цогцлбор төв байгаа. Тийм манай эмнэлэг бол нийт бүх одоо цогцоор одоо өвчтнүүдэд үйлчилдэг бүх оншилгоо эмчилгээнүүдийг бол хийж байгаа, бас эмчилгээгээ хийж байгаа. За эмнэлэг танилцвал энд лаборатори байх шиг байна. Энэ бол манай лаборатори байгаа. Манай лаборатори бол нэлээд хүчин чадал сайтай. Ер нь одоо бүх төрлийн шинжилгээг манай энэ лаборатори бол хийж байгаа. Тэгээд ер нь Европ стандарт Германы тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Тэгээд ер нь ахлах зэрэгтэй тэгээд магистр цолтой тийм одоо 3 эмч 2 лаборант ажилладаг манай лаборатори бол нэлээд сайн лаборатори байгаа. Ерөөсө бүх бактериолог, эцсийн шинжилгээ, тэгээд бүх одоо иммунолог, молекул биолог, биохим, тэгээд одоо гематолог, тэгээд шээсний шинжилгээ цогцоор манад бүгд хийгддэг байгаа. За цаашлаад ямар лаборатори? За одоо энд бол манайх дотрын эхо байгаа. Дотрын эхо бол бас айгүй хүчин чадалтай 4T эхотой. Тийм тэгээд онцлог эмчилгээ бүх юмаа бол ингээд манай эмч маань хариуцаад явдаг. За энэ чинь бол өдрийн эмчилгээ байгаа. Яралтай эмчилгээнд орох шаардлагатай ажилтай хэвтэх боломжгүй хүмүүсээ бол өдрийн эмчилгээгээр ингээд аваад эмчилгээг нь хийгээд явчихдаг. За тэгээд цаашаа явхаар зэрэг манайх бол ийшээгээ болохоор эмийн сантай ерөнхийдөө эндээ үйлчлүүлсэн бүх хүмүүс эмчнээс эм тариагаа аваад бүх зүйлээ аваад ингээд бүрэнгүүцэд үйлчлэгээ авах боломжтой байдаг. За ийшээ ингээд явхаар зэрэг манайх бол тийш эмэгтэйчүүд байгаа. Эмэгтэйчүүдээр бол ер нь эмэгтэйчүүдийн бүх төрлийн эмчилгээ болоод онцлогооны аппаратууд бүрэн одоо манад хангагдсан байдаг. Тэгээд эмэгтэйчүүдийн бол бүх одоо үзлэг, шинжилгээ, эмчилгээ бол манад бүрэн төгс сайн явж чаддаг. За тэгээд гэмтэл байгаа. Гэмтэл мэс засалтай. Эндээ бол бас одоо амбулатороор бас ингээд үйлчлэгийг үзүүлнэ. Өдрийн эмчилгээ шаардлагатай хүмүүстэй физик эмчилгээ энэ төр бол бүрэнгүүс хийгээ явцдаг. За тийм манад болохоор зэрэг зүрхний одоо бас кабинеттай эндээ бол маш туршлагатай эмч ажилладаг. Тэгээ энэ нь болохоор зэрэг зүрхнийхээ одоо бүх онцлогоонуудыг бол хийждэг. Зүрхний эхотой, зүрхний бичлэг. Тэгээд бас үе мөчний өвчнүүдээ бол давхар одоо бүгдийг онцлоод эмчилгээ явдаг. Тэгээ манайх болохоор лаборатори их том учраас манай дээр зүрхний болоод одоо үе мөч маш нарийн Монголд одоо хэдхэн лабораторид хийдэг шинжилгээнүүдийг маш одоо найдвартай сайн хийдэг байгаа. Тэр тал дээр айгүй их юм юутай илүү одоо давуу талтай. Тэгээд зүрхний болоод одоо зүрх судасны одоо эмгэгүүдийг бол бүрэнгүүцэд оншилж эмчилж чадчих байгаа бас тийм одоо давуу талтай баймаа. За нэраа хөхд хурж ирж одоо зүрхний эхот хамрагдах бас боломж байдгүй. Нэраа бол нөгөө хүүхдийн эмч нар тустай байдаг учраас манай дээр хүүхдийн зүрхний бол эмч байхгүй зөвхөн том хүмүүс зориулагдсан юмч байгаа. Тэгээд мөн одоо зүрхний өвчин, зүрх судасны өвчин бол ихэвчлэн өөх төсний солилцооны алдагдлаас их үүсч идэг. Тэгээд тийм учраас монгол хүмүүс нөгөө их мах иддэг, их өөх иддэг учраас ерөн судасны хатуурал ихтэй тийм байдаг учраас тэр тал дээр нарийн шинжилгээгээ хийдэг. Тэгээд эмчилгээгээ хийдэг баг. За гэмтэл үздэг гэсэн яаралтаар хурж ирсэн одоо гэмтлийн асуудалтай хүмүүс бас үйлчлүүлэх боломжтой. Яаралтай одоо гэмтэл ирэхэд манайх болгоо дижитал рентгентэй тэргээр шууд зураг аваад онцлоод амбулаторид үзүүлэх бүх одоо тэр тусламж үйлчилгээг бол бүгдийг нь үзүүлж байгаа. Тийм мэрэгжлийн эмч байгаа. Тийм. За манайх болохоор юм хүүхдийн кабинеттай. Хүүхдийн кабинет маань бол бүр одоо нэраагаас эхлээд одоо өсвөр насныхан одоо насанд хүртэл одоо хүүхдүүдийг үздэг. Тэгээ манай эмч бол бас өсвөр насны тал дээр бас илүү мэрэгшсэн. Ерөнхийдөө няраа дээр ч гэсэн одоо аягүй сайн ажилладаг байгаа. Тэгээд бас манай хүн лабораторитой учраас маш нөгөө бүрэнгүүцэд онцлогоо шинжилгээ хийж чаддаг. Тэгээд өдрийн эмчилгээ одоо хордлоготой байгаа хүүхдүүд тэр дорн эмчилгээг нь хийж өгөө явуулцдаг байгаа. Тэр талаараа бас давуу талтай. За хүүхдийн хөвлөл ирсэн байна. Тэгэхээр хүүхдүүдийн санаа зовоодог асуудал бол ханаад том байгаа. Тэгэхээр томоогоос үржилхэн сэргийлээд яалтаа үед одоо халуурсан хүмүүс ирэх ч юм уу эсвэл хоолойны өвдөд одоо хөөмийн арчдагсан шинжилгээ одоо хүүхдүүд дээр тийм шинжилгээ яалтаагаар авах боломж байдгүй. Хэдээс хэд өдөр хэдэн цагийн хооронд шинжилгээ авдаг юм болоо хүүхдүүдийн үед. За одоо болохоор зэрэг яг хүүтний уйлрал болоод нөгөө хүүхдийн өвчлөл айгүй ихсэж байна. Одоо яг ийм хүүхд халуурдаг ходоод гидсний хямрал юу үүсдэг одоо ийм вирусын ханаад айгүй дэлгэрч байна. Одоо бол яг хүүхдүүд тэгэхээр зэрэг манайх бол нөгөө хордлогонд ороод ирж байгаа нөгөө вирус одоогийн яг ханаад бол жоох юм хордлоготой явагдаад байна. Гидс ходоод хямруулсан. Тэгээ ийм хүүхдүүд бол манайх шууд одоо эренгүүт нь ерөөсөө үзлэгээ хийгээл халууны буулгаа шинжилгээгээ аваад шууд одоо хордлого тайлах эмчилгээнд шууд ороод
бол ингээ явчихж байгаа. Тэгэл нэг 2-3 өдөр одоо хордлого тайлах эмчилгээ хийгээл вирусын эсрэг эмчилгээ хийгээд хүүхдүүд аягүй сайхан зүгээр болчихж байгаа. Тэгэд хүндрхээс өмнө эцэг эхүүд аваад ирэх юм бол манай эмч бол аягүй дуршлагтай олон жил ажилласан зүйл тол Оросд одоо мэрэгжил эзэмшсэн маш юм сайн эмч байгаа. Тэгээд тийм учраас одоо бол тийм халдвар байна. За хүүхдүүд ерөнхийдөө хүүтэн болоод ирэхээр айгүй хоолой нүүддэг. Тэгээд хоолойноос бол уймч хөвтөж байна хүүхдүүд. Бүр жоох хүүхдүүд уймч хавдаад ирээд байгаа. Тэгэхээр зэрэг эцэг эхчүүд энэ дээр айгүй анхаарад хоолойны арчтас одоо шинжилгээг бол бид нар хизээч одоо бэлэн ерөөсө тэдий давн эдий давн гэх юм байхгүй хамгийн гол нь хүүхэд юм идээгүй нэг 2-3 цаг болсон байх хэвээр эсвэл өглөө хурж ирээд одоо шинжилгээг өгөх хэвээр хоолойны арчтсыг бол одоо цусны шинжилгээнүүдийг бол ер нь хүүхдэд бол нэг айхтар тостой хөөхтэй мэддэггүй учраас гайгүй ирээ авчих боломжтой. Ерөнхийдөө бол өглөө байвал илүү сайн шээсний шинжилгээ бол одоо 11 цаг хүртэл чөлөөтэй авч байгаа юм байгаа. Тэгээд бүх одоо эцэг эхчүүд манад хандаад ингээд бүрэн гүйцэд онцлогоо эмчилгээг хийх зөвлөгөө авах боломжтой байгаа. За ээжүүдийн бас байнгын асуудаг асуулт бол дээгийн шинжилгээ, кальцийн шинжилгээг өгөх одоо боломжтой ямар эмнэлэг байна. За дээрэс нь мөн ханшийн хувьд бас маш их асууж байдаг. Тэгэхээр танаа одоо эмнэлэг дээр энэ хоёр шинжилгээг авдаг болов уу? За манайх болохоор зэрэг D витаминыг авч байгаа. Электролитүүд одоо бүх одоо кали, кальций, натрий, хлор, тэгээд магний одоо бүгдийг нь үтж байгаа манайхаа. Тэгэхээр манайх болохоор зэрэг яг электролитүүд нь бол хямдхан 3500, 2500 ингээд нэг юугаараа одоо жишээлбэл кальций 3500 байгаа баха. Тэгээд юуны D-гийн шинжилгээ бол манайх юугаар 40,000-аар авдаг. Тэгээд нэлээд нарийн өндөр одоо уруулж тэгээд өндөр одоо чадвартай аппаратуудаар шинжилж учраас дээг бол 40,000-аар авч байгаа. Хүүхдүүд бол маш их өгж байгаа. Манайд ер нь 0 ерөнхийдөө одоо ер нь хүн бүхэн дээ бол маш дутагдaltaй байдаг. Ерөөсө 7-той, 6-тай, 10-тай, 30-аас дээш байх хэрэгтэй. Ер нь 30 хүрсэн хүн маш савар гардыг. Тэгэхээр дээ дутагдана гэдэг бол ганцхан ясанд биш. Зөвхөн яс одоо архид тусах ч юм уу тэр тал дээрээ биш. Ерөнхийдөө том насанд хүрсэн хүмүүс гэсэн дээ дутагдах юм бол хавдар өрсөх нөхцөл айгүй өндөр байдаг. Тийм учраас одоо хүүхдээс эхлээд хөгшөд хүртэл D витамин өгөх шаардлагатай байлээ. Тэгээ манайх бол тэрийг аваад өдөртөө одоо хариун гарч байгаа. За та бүхэнд хүүхдийн кабинетыг танилцууллаа. Цаашлаад одоо бусад одоо кабинетуудыг танилцуулъя. За бид бүхэн шүдний кабинетэд орж ирсэн байна. Тэгэхээр шүдний кабинетаар үйлчлүүлэх гэж байгаа хүмүүс хэдээс хэдэн цагийн хооронд ирвэл тохиромжтой вэ? За манай шүд бол өглөө 8-аас орой 8 хүртэл хоёр ээлжээр ажилладаг. Тэгээд өглөө 8-аас орой 8 хүртэл одоо бүрэн эмчлүүлэх боломжтой. Тэгээ манайх нөгөө бас жоохон хүн ихтэй байдаг учраас нөгөө төрүүлж нөгөө цагаа авах хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө давхардаад бас хүлээгдэл их үүсгээд байдаг. Тийм учраас манай 7723 0103 гэсэн утсаар цагаа аваад тэгээ цагийн дагуу ирвэл манай эмчнэр бол бүрэн одоо үйлчлэнэ. Тэгээ манайх болохоор энэ шүдний кабинет маань шүдний дэлгэмэл зураг тэгээ шүдний бас дижитал эрентгийн зургаа ингээд авдаг. Тэгээд бүрэн бас онцлогоогоо хийдэг. Тэгээд эмчилгээгээ бүрэн одоо хийж чаддаг юм бас кабинет байгаа. Тийм. За хэдээс хэдэн насны хүмүүс хурж иж бас үйлчлэл боломжтой. Хүүхдийн шүд үздэг үү? Хүүхдийн шүд үзэн одоо манайх бол ерөөсөө шүдэн нургаал асуудалтай болсон бүх хүмүүсийг одоо үйлчилж байна. Бүх одоо насны хүмүүсийг бол үзэж байна. Одоо шүттэй л болсон бүх хүмүүсийг үзэж байна. Хүүхдийг бол одоо бас яг мэрэгжлийн манай хоёр эмч хоёлаа үзчихдэг. Тэгээд эмчилгээ хийж байгаа. Тэгээ манай нэг давуу тал бол манай хүний том лабораторитой болохоор ирж байгаа хүмүүсийнхээ БЦ вирусыг үзээд БЦ вирустэй хүмүүсээ тусгай багжаар вирусгүй хүмүүсээ тусгай багжаар ингэж үздэг байгаа. Тэгээд бас манай дээр одоо шүдэн дээр би одоо энэ гигийн харуулыг сонгож байна. Би одоо байнга одоо шүдний асуудал ерөөсөө энэ эмнэлэгт даатгая гэд өөрийнхөө одоо багжийг би одоо ер нь багчтай бай гэвэл нэртэй багжийг хадгалаад зөвхөн тэр хүнийг ирсэн тохиолдолд цагаа өгсөн тохиолдолд багжийг хариуцгаад тэгээд ирэх үед нь хэрэглэхээр ингэж одоо бас багчтай байгаа тэр тал дээр бас давуу талтай зүгээр зарим өөр зүгээр ганцхан шүдний эмнэлэг бол өнөө лаборатори байдгүй учраас БЦ вирусыг ялгаж чаддгүй байгаа. Манай нэг давуу тал бол том лабораторитой учраас ер нь халдвар аль болох тараахгүй тулд хүний нэртэй хүнийхээ одоо багжийг яг тэр хүндээ хэрэглэх зорилттой яг хөө тийхгүй би өөр газар ч гэсэн явж магадгүй гэвэл
БЦ вирусын одоо тэр халдвартай хүмүүсийг ялгаж ингэж үздэг. Тэр тал дээр бас илүү давуу талтай байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо орчин үед бол шүдний асуудал бол айгүй их яригдж байна. Буйлны өрсөлдөө, шүдний өрсөлдөө одоо удаан явсан хүмүүс бол хавдар үүсэх маш их магадaltaй гэдэг юм байна. Бусад өөр өвчнүүдээс илүү одоо хавдрыг үүсгэх юм байна гэдгийг дэлхийн одоо эрдэм одоо шинжлэх ухаан нотлоод байна. Ер нь шүдний одоо буйлны өрсөлдөл болоод шүдний одоо энэ өрсөлдүүд кариес энэ төр болвол ер нь хавдар үүсгэх тал дээр илүү нөлөөтэй юм байна шүү гэдгийг одоо шинжлэх ухаанаар нотолжээ. Тэгэхээр одоо хүмүүс бол бүр багаасаа хүүхдээсээ одоо шүдэндээ айгүйх анхаарах хэрэгтэй байгаа. Тэгэхээр манай дээр бол одоо ингээд ийм асуудал байгаа учраас ерөөсөө одоо ер нь манай ихэнх хүмүүс шүдний асуудалтай байдаг учраас манайх 10 сарын 4-өөс 10 сарын 21 хүртэл бүх эмчилгээ үзлэг шинжилгээнд дээр 50% хямдралтай явж байгаа. 10 сарын 21 хүртэл. За манай Монгол улс болохоор зэрэг илэгний өвчлөөр бол дэлхийд нэлээд дээгүүр орж байгаа. Ялангуяа илэгний БЦ вирусээр халдварлагдсан хүний тоогоор бол Монгол бол дэлхийд одоо нэлээд дээгүүр хамгийн одоо баг 1-р байранд орох хэмжээнд ингээд хүрсэн байна. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүртэл одоо манай Монголыг илүү одоо энэ илэгний вирусээр өвчлөж байгаа тэр нь одоо цаашдаа хүндрээд хавдар болж байгаа. Тэгээд нас уралтын одоо хувь бол айгүй өндөр байгааг бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүртэл одоо мэдж байна. Тэгээ Монгол руу анхаарлаа хандуулж байна. Тэгэхээр БЦ вирус гэдэг бол ерөнхийдөө бол цусаар дамждаг ийм одоо халдвар байгаа. Тэгээ энэ халдвар бол нэгэнт одоо халдварлагдсан тохиолдолд одоо илэгний хатуурал, илэгний хавдар үүсэх хэмжээ бол маш өндөр байдаг. Тэгээд ингээд эмчлүүлэхгүй одоо ингээд удаан явснаас, илрүүлэхгүй байснаас, өөртөө анхаарал тавихгүй байснаас одоо илэгний хавдраар нас оролт, цирроз, илэгний хатуурлаар одоо нас орж байгаа хүмүүсийн тоо бол маш өндөр байгаа. Улам их залуужж байна. Тэгээд үүн дээр одоо манай Монгол улсын төр засаг бол бас анхаарал тавьж элэг бүтэн Монгол гэдэг ийм одоо програм хөтөлбөр төсөл одоо явуулж байгаа. Тэгээд үүний ач хүрээр бол одоо эрүүл мэндийн даатгалаараа БЦ вирус, С вирусыг тоолуулах, тэгээд эмчлүүлэх, эдгэх одоо бүрэн боломжтой байгаа. Тэгээд ерөнхийдөө бол илэгний одоо энэ С вирусд яаж халдварладаг юм бэ гэвэл ихэвчлэн одоо мис ажилбаруудаар халдварладаг. Тэгэхээр зэрэг шүдний одоо эмчилгээний явцад бол одоо өндөрх халдварлага одоо өндөр одоо тийм магадлалтай мөн одоо эмэгтэйчүүдийн аборт байна. Одоо тэгээд бас үр хүн аборт, тэгээд дээр нь янз бүрийн жижиг ажилбарууд одоо энэс бол бас одоо маш өндөр одоо халдвар авдаг байгаа. За тэгээд мөн бас шивээс одоо гоо сайхны одоо маш ийм замбраагүй одоо үйлчлэгээ манай Монголд байгаа. Зүгээр одоо гоо сайхны салуунууд одоо энэ шивээсүүдийг хийгээд идэг, мис засал хийгээд идэг. Тэгээд ариутгал байдгүй. Тэгээд тэнд ажиллаж байгаа хүмүүс нь эмч биш, эмнэлгийн мэрэгчлэн биш учраас халдварын тухай сайн ойлголтгүй. Тэгээд зөвхөн одоо мөнгөний төлөө ингээ ажиллаж байгаа ийм байгууллагууд байгаа учраас ард түмэн өөрсдөө одоо үүн дээр анхаарал тавьж халдвар авахгүй байхын тулд айгүйх анхаарах хэрэгтэй. За тэгээд Б вирус бол бас одоо өндөр одоо үзүүлэлттэй байдаг. Б вирус бол бас л яг одоо С-тэй адилхан одоо цусаар дамжиж халдварлагддаг байгаа. Бас л одоо түрүүний ярьсан замаар бол халдварлагддаг. Гэхдээ Б вирусын нэг онцлог нь бол хүндрэл нь хавдар их үүсдэг, бас цирроз ч үүсдэг. Тэгээд хамгийн гол нь халдвар аваагүй хүмүүс бол вакцин жуулалтад ороод дахин одоо вирусээр халдварлахгүй байх бүрэн боломжтой маа. Тийм учраас манай ингээд ард түмэн бол энэ БЦ вирусыг илрүүлэх шинжилгээнд ороод хэрвээ Б вирус байхгүй болвол тэр вакцин жуулалтад хамрагдах одоо хэрэгтэй. За тэгээд манай Монголын одоо төр засгаас энэ элэг бүтэн Монгол гэдэг хөтөлбөрийг явуулаад тэгээд одоо олон хүмүүс бол С вирус тоолуулах, С вирустэй эсгээ мэдэх, идэвхжлээ мэдэх одоо ийм бололцоотой болсон байгаа. Тэгээд сая нэгсэг одоо энэ С вирус тоолох одоо энэ ажил маань 8 сарын 4-ний хүртэл 6 сараас эхлээд 8 сарын 4-ний хүртэл үргэлжилсэн байгаа. Тэгээд хэсэг зогсоод одоо 10 сарын 1-ээс эхэлж байна. Тэгээд үүнд болохоор зэрэг БЦ С вирустэй хүмүүс бол 45-аас 65 насны хүмүүс бол илрүүлэх шинжилгээгээ өөрийнхөө одоо дүүрэг эсвэл өрхийн эмнэлэг дээр очиод өгж байгаа. Энэ бол эрүүл мэндийн даатгалаар хийгдэж байгаа. Тэгээд С вирус илэрсэн хүмүүс нь одоо Монголын энэ лабораториудын тэр
шалгаруулалтанд орсон тэнцсэн 21 лабораторид өөрсдөө одоо сонголтоороо очиж C вирусын идэвхжлээ тоолуулах ийм одоо бүрэн болцоотой болж байна. Тэгэхээр зэрэг одоо бол ингээд C вирус тоолуулах гэж байгаа би одоо C вирустэй байна гэдгийг мэдсэн хүмүүс болвол тэр бас одоо Монголд 201 эмчид одоо илгэний одоо 201 эмчид энэ одоо C вирусыг эмчлэх эрхийг өгсөн. Тэгээд энэ эмч нараар дамжуулан одоо тэр C вирусын идэвхжлээ тоолуулах одоо ийм болцоотой болж байгаа. Тэгэхээр зэрэг тэр 201 эмчийг одоо хаана байгааг нь та нар бас интернет рүү ороод энэ нийгмийн даатгалын сайт руу ороод ингээд эмч нараа олж үзэж болно. Тэгээд лабораториор сонгож очих боломжтой. Гэхдээ манай эмнэлгийн нэг онцлог нь болохоор зэрэг манай эмнэлэгт бол энэ 201 эмчийн нэг одоо эмч нь манай эмнэлэг дээр байдаг. Энэ эмч бол хоол боловсруулах болоод илгэний одоо нарийн мэрэгжлийн эмч магистр цолтой бас тэргүүлэх зэрэгтэй одоо ийм эмч байгаа. Тэгээ энэ эмч маань бол одоо та нар C вирустэй болов шууд одоо манай эмнэлэг дээр хурж ирээд шууд одоо C вирусээ тоолуулаад эмчийн хяналтанд яваад хоёр дахь бас одоо үнгүүгээр бас тоолуулаад эмээ уугаад ингээд ирүүлчих боломжтой байгаа шүү. Тэгээ манай эмнэлгийн нэг давуу тал нь бол нэг цэгийн үйлчилгээтэй байгаа. Өөр газруудад одоо өөр лабораториудад та нар өгөхөөр бол бас одоо эмчээ хайж очино, эмчдэр очиж шинжилгээнийхээ бичгийг авна. Тэгээд эргээд лаборатори дээр очино, лабораториос шинжилгээ аваад дахиад одоо эмнэлэг рүүгээ явна гэх мэтчлэн олон шаталтай байгаа бол манай эмнэлэг дээр шууд одоо хурж ирээд шинжилгээгээ өгөөд тэгээд шууд эмчилгээнд орох боломжтой, хяналтандаа явах боломжтой байгаа. За тэгээ манай лаборатори бол ерөнхийдөө Европ стандартын Германы одоо тоног төхөөрөмжөөр тоноглогдсон одоо ийм лаборатори байгаа учраас бид бол одоо найдвартайгаар таны одоо C вирусын идэвхжлийг тоолоод бүрэнгүйцэд одоо эмчилж эдгэрүүлэх болцоотой байгаа шүү. Тэгээд энэ тал дээр та нар сонголтоо хийгээд манай эмнэлэгт ирэхийг бас урьж байна. За тэгээд тэрнээс гадна бас одоо манай төр засгаас одоо бас оршин сэргийлэх үйлчлэгийн багцуудыг одоо бас ингээд эрүүл мэндийн даатгалд оруулсан байгаа. Энэ бас 40, 45, 50, 55, 60, 65 насны бүх одоо эрэгтэй эмэгтэйчүүд одоо энэ багцад одоо орох боломжтой байгаа. Тэгээд бас одоо энд бас эмнэлгүүд сонгон шалгаруулалтанд ороод бас одоо тэнцсэн одоо 38 эмнэлэг болоод лабораториуд дээр энийг одоо хийх болцоотой болж байгаа. Тэгээд үүний бас нэг нь манай одоо гигэ 10 эмнэлэг байгаа. Тэгэхээр манай эмнэлэг бол бүх төрлийн онцлогын эмчилгээг хийдэг. Одоо бүх одоо тоног төхөөрөмжөөр тоноглогдсон найдвартай лабораторитой учраас уршин сэргийлэх үйлчлэгийн багцтай одоо манад бас орох боломжтой шүү. Тэгэд 3 төрлийн багц гарсан байгаа. Үүний нэг нь болохоор зэрэг биохимийн шинжилгээ, асат, алат, билирубин, гам глобулинийг одоо үзэх трансфераза, сахар, холестерин гэх мэтчлэн маш нарийн одоо биохимийн шинжилгээнүүд орсон. Илэгний хавдар илрүүлэх илэгний хавдрын маркер, хөвлийн эхо, бамбай, умайн дайвруудын одоо эхо шинжилгээнүүд, хөвлийн эхо, бамбай төрөө булчирхаан бас одоо эхо шинжилгээ, хеликобактер тооны аргаар гарах эмчийн үзлэг зөвлөгөө нэг одоо ийм багцад нь орсон байна. Хоёрдугаар багцад нь болохоор зэрэг мөн биохимийн шинжилгээ, хөвлийн эхо, бамбайн эхо орсон, үе мөчний одоо нарийн шинжилгээнүүд орсон байна. Тэгээд эрдэсийн натрий, калий, кальцийг одоо үзэх тэгээд бас эмчийн зөвлөгөө ингээ 2 дугаар багцад нь орсон байна. 3 дугаар багцад нь болохоор зэрэг бас одоо биохимийн шинжилгээ. За энэ биохимийн шинжилгээ гэдэг нь юу юм гэхээр элэг тэгээд бөөрийн үйл ажиллагаа, тэгээд сахарыг илрүүлдэг ийм одоо шинжилгээ байгаа шүү. Энийг одоо бүрэнгүйцэд хийх, тэгээд ходоодны хавдар илрүүлэх, хавдрын маркерыг үзэж байгаа. Хавдрын ходоод болоод одоо гидсний хавдар байна уу гэдгийг үздэг хавдрын маркерыг бас үзнэ. Умаа хүзүүний эсийн шинжилгээ осонд орсон байна. Төрөө булчирхаан хавдрын маркерыг бас үзэж байна. Тэгээд эмчийн үзлэг зөвлөгөө гэсэн ийм 3 одоо багцаар энэ одоо төрөний хэлсэн насны хүмүүс манай эмнэлэг дээр ирээд эрүүл мэндийн даатгалаараа үнгүй энэ уршин сэргийлэх үзлэгт орох боломжтой байгаа. Тэгэхээр та нар гигэ 10 эмнэлгийг зорж ирэхийг хүсэж байна. Тэгээ манай эмнэлэг бол маш найдвартай онцлогоо болоод эмчилгээ хийх бүрэн боломжтой өндөр одоо зэрэгтэй цолтой эмчнэр одоо манад ажиллаж байгаа. Тэгээд маш одоо найдвартай лабораторитой. Тийм учраас манай эмнэлгийг сонгон ирэхийг та нараас урьж байна. Тэгээ манай эмнэлэг мөн бас одоо шүдэн дээр 50% хямдралтайгаар одоо үзлэг эмчилгээг хийж байгаа. 10 сарын 21 хүртэл энэ одоо өргөдөлж байна. Мөн одоо уламжлалт эмчилгээнд дээр бол вакцины одоо үзлгүүд гарсан байгаа. Хямдралтайгаар одоо зөв болоод барай засал нийлээд 30 мянган төгрөг байх чийдээ онцлогоотойгоо нийлээд ингээд ийм одоо бас уламжлалт одоо эмчийн үзлэг эмчилгээ явагдаж байгаа. Энэ дээр бас та нар манай эмнэлэгт хандаарай гэж хүсэж байна.
За өнөөдөр та бүхэндээ хаан уул дүүрэгт арилах, хаан уул тавын 3 давхарт арилах гига аруур эмнэлгийг танилцуулсан байгаа. Тэгэхээр гига аруур эмнэлгийн онцлог бол нарийн мэргэжлийн шинжилгээг нэг дор автгаар онцлог давуу талтайгаа за дээр ирсэн гэр бүлэрээ хурц ирж үйлчлүүлэх боломжтой байгаамаа. Тэгэхээр та бүхэн нарийн мэргэжлийн шинжилгээ өгөх гэж байвал гарч байгаа утсаар холбогдоод цаг аваад хурц ирж үйлчлүүлэх боломжтой маа. Ингээд амралтын өдрийн нэвтрүүлэгтээ хамт байдаг үзэгчтэй баярлалаа. Дараагийн аяллаар эргүүлцлээ. Түр баяртай үзэгчтэй. За амралтын өдрийн минь төргийн үзэгчтэй өнөөдрийн амралтын өдрийн аяллаараа та бүхэндээ та бүхний сонголтод за дээрс нь хөтний уйлал болж байгаатай холбогдуулаад сайхан мэдээлэл хүргэх болно. Тэгэхээр хөтний уйлал болж байгаатай холбогдуулаад хүмүүс одоо нүүрс төлөхгүйгээр одоо гэртээ дулаахан байхыг бол хүсдэг байгаа. Тэгэхээр өнөөдөр та бүхний сонголтод шалны халаалт, за дээрээс нь халаалтын тэн, зурган тэнийг та бүхэндээ танилцуулах болно. Тэгэхээр өнөөдрийн танилцуулах гэж байгаа газар бол Дөлгөөн нуурын баруун талд байрлах 3 давхар байрлахын 3 давхарт нь байрлаж байгаа Эко Жигүүр компани худалдааны зөвлөх уран цэцэгтэй та бүхнийг уулзалж байна. Өглөөний мэндийг хүргэе. Сайн байна уу? Та бүхэндээ бүтэн өглөөний мэнд хүргэе. За хүмүүсийн хувьд бол Эко Жигүүр компаниг бол маш сайн мэддэг болсон. Хэрэглэгчд нь бол ам сайтай байдаг. Тэгэхээр өнөөдөр бол энэ шалны одоо халаагур болох одоо пилонка халаагурыг танилцуулж байна. За манад орж ирж байгаа одоо энэ пилонка халаагур маань бүгд нь солонгос умсаас орж ирсэн. Тэгээ байгаль орчинд ээлтэй, агаар хуурашуулахгүй. Тэгээд одоо технологийн өндөр найдвартай чанартай одоо ийм халаагур байгаа. Энэ халаагур маань болохоор ус чийг нь тэсвэртэй. Тийм хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө байхгүй. Одоо ийм халаагур байгаа. Халаалтай байгаа. Тийм. За цаашлаад энэ халаагур бас үзэгчтэй танилцуулъя. Энэ маань болохоор одоо энэ пилонка халаалт юм маань суур дэвсгэр байгаа. Тийм. Энийг болохоор бетон шалан дээр дэвсэж өгөөд тэгээд пилонка халаатаа баркет шахах хэрэгтэй байгаа. Энэ болохоор энэ маань зөөлөвч маань болохоор юу ус чигний хамгаалттай. Тий. Давхраас салхи нэвтрүүлэх. Тийм салхи нэвтрүүлэхгүй ус чигний хамгаалттай. За цаашлаа. За үзэгчдийн маань байнгын асуудаг бол зургийн тэн байгаа. Тэгэхээр зургийн тэн бол өнгөний бол нэлээд сонголттой, зургийн нэлээд сонголттой гэсэн. Зургийн тэнийхээ халах процессыг бас үзэгчдэд танилцуулаач. За энэ зургийн халаагур маань болохоор маш олон төрлийн сонголттой байгаа. Байгалийн хүүхдийн өрөөний гэдэг ингээд энэ маань болохоор нэг ширхгээрээ 5-8 м2-ыг халаана. Тэгээд ус чигэнд хамгаалтай ханд одоо гаргашаа түлэгдчихүү халжчихгүй гэх юм байхгүй. Энэ маань болохоор карбон хит улаан туяагаар халдаг. Тэгээ бас нөгөө хүний биед тор нөлөө авахгүй. Байгаль дээртэй эрчим хүч хэмндэг. Ийм байгаа. Эко халаагур гэж сонсон. Тэгэхээр сүүлийн үед одоо хүмүүс сонголтоо хийхдээ эрчим хүчний хэмнэлтэйг сонгодог. За дээрэс нь өөрсдийн бие сөрөг нөлөө байхгүй, хуурай ашиглахгүй, агаар хуурай ашиглахгүй гэдгийг сонгодог. Тэгэхээр өөрөөсөө энэ нэм бактерийг устгадгаа гэж сонсон. Тэгэхээр нэм бактери устгаж байгаа одоо энэ технологиг хамгийн анхны гаргаж ирсэн хүн Германы алдартай хүн гэж би бас сонссон. Энэ одоо нөө шалны халаагур халаалт болоод энэ халаагурын маань одоо карбон хит туяагаар халдаг гэдэг байгаа шүү дээ. Энийг одоо анх үүсэн байгуулсан нь болохоор Германы Нобелийн шагнал Бен гэдэг хүн байгаа. Тий. Энэ хүн маань болохоор энэ карбон утсанд одоо халаагур хийхдээ хүний биед хор нөлөө байхгүй байгаль маш их хортой агаар хууршиж байгааг энийг судлаад энэ юг технологи бүтээсэн байт юм билээ. Тий. За цаашлаа энд бол өлөгдөг бол халаалтай байна. Тэгэхээр манай үзэгчд манаас гэрийнхэн зай орчмыг одоо хэмнэх гэж байгаа. Дээрээс нь бол энэ бол авч явахд нэлээд хялбархан. Тийм өлөгдөг одоо халаалтай өлөгдөг халаагурыг бол байшин, гэрт, байранд бол өлгөж хэрэглэхэд илүү тохиромжтой. За ажиллагааг нь бол үзэгчдэд танилцуулъя. Тий. За одоо энэ халаагур маань болоод ирэхээр бас л нөгөө эко. Тий хүний бие сөрөг нөлөө байхгүй, байгаль орчинд ээлтэй, бас эрчим хүч хэмнэ. Карбон утсаар хит улаан туяагаар ажиллаж байгаа. Энийг одоо ингээд бид энэ удирдлагаараа асаана, унтраана. Одоо ингээд асаагаад байж хаад энэ өрөөний чинь энэ маань болохоор өрөөний температур заадаг. Дулаан мэдрэгч. Тий. Тэгээд 20 градус. Тий 20 градус. Манай өрөөний температур маань 20 градус байна гэсэн. Тэгээд энд нэмэгдэрээ дараад ингээд өрөөнийхөө температурыг заагаад тавьчихна. Тэгэхээр өөрөө дулаанаа мэдрээд энэ заасан температур дээр очиод амарна. Тий амарч асаж ингэж юу ажилдаг байгаа. Ийм утгаараа хамгийн гол нь
цахилгаан хэмнэл гэж байгаа. За цахилгаан хэмнэлтийн хувьд нэг цагт хэдэн киловаттыг? Энэ маань болохоор цахилгаан хэмнэлттэй гэж байгаа. А энэ цагт гэхэлэр метр квадратаас болно. Авж байгаа халаагуурхаа хэмжээгээс болно. Тэгээ энэ маань бол одоо энэ гихтэл одоо 1.2-тай. 1.2-тай гихтэл нэг цагт 1.2 киловатт иддэг байх нь. Тий. Тэгэхээр энийг ингээд өдрийнхөө юунд үржүүлээд гаргахлаэр энэ маань хамаагүй хэмнэлт. Одоо нөгөө зарж байгаад тэн халаалт эдрээс бол 50% хэмнэлттэйгээр гарч байгаа л да. Өөрийгөө бас онцлог нь бол өөрийгөө амраагаад авцаад халаад гэсэн. За хүмүүсийн нэг асуулт бол за орой ирэхэд бол гэр хүүтэн ухтахаар бол нэлээд тухгүй байдаг. Тэгэхээр орой ирэхэд одоо халаалт мань ажиллаж исэн гэрийнхэн температурыг одоо мэдрээд ингээд дулаан байж ивэл зүгээрээ гэж ярьдаг. Тэгэхээр тих боломж гол нь байна уу? Бага. Тийм, өөрийгөө халгаад энэ маань болохоор хамгийн гол нь би удирдлагатай гэдэг утгаараа цагаа тааруулаад энэ маань болохоор одоо гэрээсээ гараад явахдаа цагаа тааруулаад ингээд цагаа тааруулаад орчихно. Гэрээс гарахад энэ маань болохоор бүрэн унтна. Эргээд гэртээ эрэхтээ одоо яана би дараад байна тий хизээ халах бол гэж айх аюул байхгүй. 1-3 минутын дотор эргээд асаалаа 1-3 минут дотор л хаслах хүчин чадалтай. За тэгэхээр өлөгдөг гэж тэгэхээр гэрт байршуулах боломж хэрвээ. За энэ маань болохоор ингээд ханд өлөгдөг бас дугуйнд суйрлуулдаг байгаа. Дугуйнд 2 төрлөөр хэрглэж болно. Дотроо 6 төрлийнх байгаа. Гэрт хэрглэж болно. Гэрт хэрглэхдээ энэ бол 5 хантай гэр болохоор 24 м квадрат гэж явдсан юм билээ. Тэнд болохоор энэ метр квадратаас одоо 12-оос 14 тий одоо метр квадратаас л болно л доо хэмжээ хязгаарна. За цаашлаад шалны халаалтаас үзэгчтэй танилцуулан ажиллах гормын яаж халдгийг эрүүл мэндэд хэр ашиг тустай. За дээрэс нь бол хүмүүсийн одоо асуудаг асуулт бол манай шал модон шалтай, за дээрэс нь бол бетонын шалтай аль одоо шаланд илүү тохиромжтой ингэж асуудаг. За энэ хавтан маань болохоор одоо бас л бүгд нэг солонгос усаар орж ирсэн бас л эко гэдэг нь энэ маань болохоор одоо дээрэс нь хулдаас тавьж болно. Тийм энэ даац энэ пилонко халаагаараа бодвол энэ маань даац ихтэй. Тийм болохоор шахад тавиад хулдаас тавьж болно. Пилонко халаагаар маань хамгийн гол нь юу паркэж хана гэдэг байгаа шүү дээ. Энэ маань болохоор тех шаардлага байхгүй. Тэр нь шууд хевсээ тавьчих болох. Болно. Хевс дороож хулдаасаа тавьж болно. За тэгэхээр хоёул бол үн ханшны тал дээр ер нь бол мэдээллийг өгөөг байгаа. Тэгэхээр энэ шалны халаагуур маань үнийн хувьд энэ маань болохоор ингээд 80,000 байгаа. Тий. Энэ хэдэн метр квадрат? Уртааш метр далтай, өндрөөш 85 см байгаа. Тий. Тэгээ 80,000 төгрөг. Тий, 80,000 төгрөгтэй. Өлөгдөг тээний хувьд метр квадратаас шалтгаалаад бас үнэ харилцан адилгүй баг. Тэгэхээр доод хэмжээ дээш бас хэдэн төгрөгийн үнэтэй бодлоо. Манай энэ халаагуурд маань болохоор 250,000-аас 500,000 хооронд метр квадратаас хамааран зарагдчихж байгаа. Манайх бас үнийн хямдрал явагдсан байгаа. Тэгээ худалдан авалт болгоноос 20,000 төгрөг татж өгч байгаа. Сайхан мэдээ байна. Дугуй халаагуурыг бас үзэгчтэй танилцуулъя. Гэр болоод алтан байгууллагт тавихад илүү тохиромжтой халаагуур байна. Хэдэн сэдэн метрийг халаах одоо хүчин чадалтай халаагуурууд байна. Танилцуулаач. За энэ дугуйтай халаагуур маань болохоор нөгөө ханд өлөгдөхтэй адилхан. Хоёр янз байгаа гэсэн шүү дээ. Тэр маань болохоор метр квадратаас болоод энэ одоо энэ 1.4 метр квадрат маань болохоор 14-өөс 16 метр квадратыг халах хүчин чадалтай байгаа. Тэгээд 14, 16-аас 18, 18-аас 20 гих мэтчлэн метр квадратаараа халаагуурууд маань ингээд тавигдсан байгаа. Энийг бас өлгөж болд юм шиг байна тий. Тий, одоо энэ өлгцэн байгаа нь энд байна л да. За, өлгцэн байдлаар хэмж болох нь хэрэглэж болох нь. За, дээрэс нь одоо албан байгууллагуудын жижүүрийн өөрөө маш одоо хүүтэн байгаад байдаг. Тэгэхээр жижүүрт тохиромжтой одоо бага хэмжээг халаадаг бас халаагуур тэнд байна. Тэрийг бас үзэгчтэй танилцуулъя. Манай энэ халаагуурууд нь болохоор айл гэр, албан байгууллага, офис, сургууль цэцэрлэг бүгдд нь тавигдж байгаа. Гоцоо сургууль цэцэрлэг манайхаас маш ихээр авч байгаа. Тэгвэл нөгөө эко хүүхдэд хор нөлөөгүй гэдгээрээ. Тэгэд энэ жижиг болоод ирэхлээр одоо нөгөө албан байгууллагуудын одоо хамгаалтын тийм харуул хамгаалтын байдаг өрөөндөлүүд нэн тохиромжтой 8-10 м халаах хүчин чадалтай. За тэгэхээр эдгээр халаагуур бас удирдлагаар ажиллах уу? Бүгд ийм аппараттай, ухаалаг одоо төхөөрөмжтэй гэх юм уу да. Тий? Өөрөө мэдрэх төхөөрөмжтэй. Тэгээ бүгд энэ удирдлага аппарат нь бүгд дагалдсан ирж байгаа.
За эдгээрээс бас худалдаа авалт тутамд 20,000 төгрөг хэмнэ гэсэн үг. Тэгсэн. 20,000 төгрөгийн хямдралтай. За албан байгууллага болоо за дээрэс нь айл гэрх одоо гэр шалны халаалтыг одоо авах тохиолдолд өөрсдөө суйрлуулж өгөх. Тэг нь манайх болохоор одоо энэ шалны халаалтыг бид нар одоо үнэнд нь багтаад бүх дагалдах хэрэгслүүд болоод тийм ажлын хөлсөн дотор орсон байдаг. Үндэ орсон байдаг. Тэр маш боломжийн үнэтэй санагдлаа. Гадуур бол тэн халаагуур халаалт маш өндөр үнэтэй худалдаалагддаг. Тэгэхээр танай компани нэр чи өөрөө эко жигүүр гэсэн нэртэй. Тэгэхээр танай бүх оруулж ирж байгаа бүтээгдэхүүн бүгд бас эко гэдгээр бас онцлог давуу талтай юм байна. Тэгэхээр энэ халаалтын хувьд зарим хүмүүс бол халаалтын тэн болоод ус тавих шаардлагатай гэсэн ойлголт байгаа гэдэг. Тэгэхээр энэ тайлбар дээр та бас мэдээлэл өгөөч. Энэ халаагуурууд маань болохоор нөгөө агаар хууршуулахгүй би түрүүнд хэлсэн тий эрүүл мэндэд сөрөг нөлөө байхгүй эмчилгээний зорилттой гол нь. Тийм болохоор хажууд нь ус тавих ямар ч шаардлага байхгүй. Энэ маань өөрөө эмчилгээний зорилттой болохоор нөгөө карбон хэт тулна туяа маань болох хүний биеийг одоо нөгөө чиг, баам гэдэг өвчнөд байдаг ш. Тэдрийг эмчлэх хүчин чадалтай агарын тооцон зэрэг устгадаг байгаа. За амралтын өдрийн аяллаа нэвтрүүлгээр өнөөдөр та бүхэндээ зориулаад өлгөө нуурын замын баруун талд байрладаг 3 дахь байрлагын оффист хүрэлцэн ирж эко жигүүр компани халаагуур тэнүүдийг танилцуулсан байгаа. Тэгэхээр хүмүүсийн хувьд бол хүдний улирал ирсэн байна. Ямар халаагуур, ямар тэн авах уу гэж боддог. Тэгэхээр та бүхний сонголтонд өнөөдөр зориулаад зурган халаагуур, за дээрэс нь пилонкон халаалт, хавтан халаагуурыг та бүхэндээ танилцуулсан. Тэгэхээр айл гэр, албан байгууллага, офис, сургууль, цэцэрлэг та бүхэн бас энэчнээс хурц ирээ сонголтоо хийхэд худалдаа авалт тутмаас 20,000 төгрөг хөнгөлж өгж байгаараа гэдгээр онцлог давуу талтайгаа. Тэгэхээр үн ханшны хувьд бол 250,000 төгрөөс 550,000 төгрөгийн хооронд бол хэлбэлцэлж байгаа. Тэгэхээр үний хувьд бол харьцангуй зах зээлийн үнээс хямд та бүхэндээ худалдаалж байна. За дээрэс нь зургийн халаагуур бол өнгөний өргөн сонголттой, зургийн өргөн сонголттой, дээрэс нь хүүхдийн өрөө тогтоох боломжтой, гал тогоо, том өрөө гэсэн сонголтуудад зориулаад зургийг бол шийдэж өгсөн байгаа. За дээрэс нь бол Үний хувьд бол нэг хавтан 180,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байгаа. Тэгэхээр та 180,000 төгрөгийн хавтан авах гэж байгаа бол худалдаа авалт тутамаас 20,000 төгрөгийг хөнгөлүүлэх боломжтой дуулахад таатай байна. Тэгэхээр та бүхэн гэр бүлийнхаа халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлэхийг хүсэж ивэл эко жигүүр компани халаагуурыг бас сонгон хэрэглээрэй гэж хүсмээр байна. Тэгэхээр онцлог давуу тал нь бол нэм бактерийг өөрөө устгадаг. За дээрэс нь хит ягаан туяагаар халдаг гэдгээр онцлог давуу талтай. Тэгэхээр хит ягаан туяа бол эмчилгээний зорилттой байдаг. Тэгэхээр үе мөч болоод одоо арьсанд бол нэн тохиромжтой. Яагаад гэвэл арьсыг бол хурь ашиглахгүй, агаарыг хурь ашиглахгүй гэдгээр онцлог давуу талтайгаа. Тийм учраас та бүхэн бол хажууд нь ус тавих шаардлага өгдүүлэхэд таатай байна. Тэгэхээр та бүхэн доор гарч байгаа утсаар холбогдоод хямдралтай үнээр авах боломжтойг дуулахад таатай байна. Ингээд өнөөдрийн амралтын өдрийн аяллаа нэвтрүүлэгтээ хамт ясан үзэгчтэй баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргүүлцлээ. Түр баяртай үзэгчтэй. За амралтын өдрийн өнөөдөр аялал нэвтрүүлгээрээ та бүхэндээ Долтон брендийн ус зөвшөөрлөгчийн талаарх мэдээллийг хүргэхээр гадаад харилцааны менежер Холондоо та бүхнийгээ уулзуулж байна. Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За Долтон ус зөвшөөрлөгчийн талаар үзэгчтэй мэдээллийг хүргээж. За яг ижил төстэй одоо ус зөвшөөрлөгчээс онцлог давуу тал нь юу вэ? За эхлээд бол энэ брендийнхаа түүхийн талаар товч танилцуулъя. 19-р зууны үед Европт үед холер өвчин тархаад одоо Европын хүн амын 3/1 нь бол холер өвчнөөр эндчихсэн байна. Энэ үед Английн цэргийн жанжин Henry Dalton гэдэг хүн шавар вараар шүүлсэн усыг хэрэглэсэн хүмүүс бол өвчин халтахгүй байна гэдгийг олж нээсэн байна. За тэгээд тэр хүн одоо хамгийн анхны фильтрийг одоо ингэ нээгээд тухайн үед нь тэрийг Натан хаан өндрөөр үнэлж тэр хүнд бол цэргийн генерал цолоор шагнажсэн байдаг. За тэгээд ингээд цаашдаа бол энэ брэнд Dalton гэдэг нэртэй энэ брэнд үүсэх түүх болсон юм аа. Dalton фильтрийн гол онцлог бол одоо байгалийн жамаар усыг шүүхдээ ижил жамаар шүүдэг. За энд бол хамгийн гадна талаар байж байгаа энэ фильтр бол цагаан одоо керамик буюу шохон фильтр гэж байна. За энэ цагаан шохоо бол одоо далай тэнгисийн ёроолд байдаг 150-60 сая жилийн өмнө мөхсөн далайн амьтдын яс буюу одоо манай хэлтгэр бол одоо
кальц буюу керамик гэж байгаа. За энэ шүүлтүүрээр хамгийн анхан шатнд шүүгдэнэ. За энэ бол 0.5 микроноос том хэмжээтэй бүх имийг гадна тал дээрээ шүүгээд үлдээч. Энд бол бохирдол нь үлдэнэ гэсэн. За энэ дээр тэгэхээр 0.5 микроноос том хэмжээтэй буюу зэв, холоор хатуулгын нэгдлүүд энэ дээр шүүгдэж үлддэг гэсэн. За цаашаа энийг нэвтэрч гарсан ус нь энэ одоо нүүрсэн фильтр дээр шүүгдэнэ. Энэ нүүрсэн фильтр дээр бол жижиг органик нэгдлүүд буюу үнэр амт шүүгддэг. За ингээд дараа нь мөнгөжүүлсэн фильтр гэдэг энэ суурьсгээр ялтас байгаа. Тэргээр дамжаад гардаг. За тэгэхээр инхээр ус бол зэв, холоор хатуулга үнэр амт нь шүүгдээд хэрэгцээт ирсэн усандаа үлддэг ийм гол онцлогтой байгаа. За Dalton фильтрийн гол онцлог бол одоо энэ цэвэрлж хэрэглэж болдгоороо гол онцлогтой. За байн одоо солиод хэрэглээний зардал мөн одоо хүн хүчний зардал гарахгүйгээр өөрснөө гэр ахудаа цэвэрлдэг. За тэгээд нэг удаа худалдаж авчаад хамгийн багадаа 3 жил хэрэглэж агаад фильтрийн сольдог. За тэгээд цаашдаа бол фильтрийн зөвхөн солиол хэрэглээд яваад байна. За жишээлбэл энэ дээр энэ одоо хэрэглэсэн шинээрээ байж байгаа болон хэрэглэсэн энэ фильтрүүдийг танилцуулж байна л да харагдаж байна. За тэгэхээр энэ бол огт ингэ шинээрээ хэрэглээгүй байж байгаа энэ фильтр байж байна. За энэ бол ойролцоогоор нэг 7 хоног хэрэглэсэн фильтр ингэ байж байна. 7 хоногийн дотор одоо бид нэр ийм их одоо ходоодондоо зэвийг оруулсан байх нь шүү дээ. Тэгэхээр энд бол гадна талын шохоонд бүгд одоо наалтцсан байна гэсэн үг үү? Тийм бүгдээрээ шүмдэл үлдсэн гэсэн. За тэгээ энэ бол яг тухайн газрынхаа зэвний одоо зэв холоор хатуулгын их багаас хамаарат янз байна. Зарим газар бол ингээд 7 хоног болоод юм болж болно. Энээс ч илүү бас бохирдол байж болдог. Одоо ундны усны бохирдол бол ямар хөө байгааг та бүхэн бол хинэрч хэлүүлгүй мэдж байгаа. Тийм учраас энийг бол тайлбарлах нь илүү цохаа гэж бодож байна. За цаашлаад одоо Dalton брендийн одоо ус цэвэршүүлэгчийг бас үзэгчд маань гэртээ байрлуулахыг хүсэж байгаа баг. Тэгэхээр яаж байрлуулах зааврыг нь бас танилцуулаач. Одоо жишээ нь энэ шүүлтүүрээ аваад шууд төвийн шугамдаа холбоно гэсэн үг. За энэ хоёр янзаар холбогддог. За жишээлбэл одоо энд байж байгаа нэг фильтр дээр танилцуулчих. За энэ бол яг үндсэн байрлал нь бол одоо ингээд кранттэй одоо тасгуурын дээр байрлаад ингээд кранттай шууд холбоотой байж байна. За тэгэхээр нөгөө крантны үзүүртэй холбоч нь суйрлахад их амархан. За ингээд холбочих нь. За тэгээд эндээс бол гарч байгаа ус нөгөө зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдсэн хэрэгцээтэй ирсэн ийм ус байгаа учраас одоо шууд ууж хэрэглэх боломжтой. Тийм шууд одоо цэвэршүүлсэн цэврээс гарна гэсэн. За тэгэхээр нөгөө байн ингээд нөгөө боллонтой ус захиалаад ингээд одоо нэгдүгээрт тэр мөнгө зарцуулна тийм хоёрдугаар болохоор тэр хүнийг нүлэх цаг хугацаа зарцуулахгүйгээр эндээс шууд ингээ ууж хэрэглэдэг бас гардаг бас давуу талтай. За ийм одоо тасгуурын дээр ингэж суйрлуулж байрлуулад хэрэглэдэг нэг загвар байна. Мөн тасгуурын доор ингээ далд байрладаг бас энэ загвар байгаа. Шууд одоо цоргон гарч ирдэг ийм загвар байна. Мөн одоо энэ төвийн шугамтай холбоод хандаа байрлуулдаг ийм халаагч байна. За эндээс бол ингээ тийм халуун утан цэвэршүүлсэн ус гарна гэсэн. Энэ бол шууд төвийн шугамдаа хүүтний хүүдэн халуунд байршуулна гэсэн үг. Цэвэр ус хүүтэн ус ирнэ. Хүүтэн усыг энэ халаанд хөргөнө. Тэгээл хүүтэн ус чаргаж болно. Халуун ус чаргаж болно. Наавал одоо тэгэхээр үзэгчд маань одоо баллантай ус цэвэршүүлэгч анхны худалдан авалт хийхэд бол харьцангуй хямд байдаг. За дээрээс нь одоо байсгээл одоо сарын хэрэглээ бараг баллантай ус цэвэршүүлэгчийг зарим одоо айл ам бүлэгтэй айл бол бараг сарын хугацаанд хэрэглээ дуусчдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол төвийн шугамаас ингээ холбогдож байгаа учраас худалдаа авалтандаа ус авахгүй ямар ч одоо шаардлага байхгүй бас үзэгчдэд болгохын таатай байна. За эндээс өөр бас загварууд байна. Манай Dalton брендийн энэ шүршүүрт хэрэгэлдэг болон нүүр гар угаадаг одоо угаалгын өрөөнд байдаг байна. Эсвэл одоо энэ шүршүүрт хэрэгэлдэг гэдэг ийм бас олон төрлүүд байдаг юм аа. Энэ фильтрүүд бол 6-аас 7 сар хэрэглээд доторчлынхын шүүлтүрийн сольдог. Эднэр бол цэвэрлээд хэрэглэдэг. Ундны усных нь бол цэвэрлээд хэрэглээд явдаг. За тэгэхээр ундны усыг одоо энэ байршуулахад бол хаанч байршуулж болох боломжтой байшин. За дээрэс нь байранд орон зайг бол маш их хэмнэж чадж байгаараа бас онцлог даваа талтай дуулахад таатай байна. За цаашлаад өөр одоо жишээ нь одоо энэ шүршүүрийн хэрэглээ гэхэд одоо эмэгтэйчүүдийн хувьд бол арьс хуурайших асуудал бол маш их байдаг. Ялангуяа одоо эмэгтэйчүүд бол өдөр тутамдаа усанд орж хэрэглэдэг. Тэгэхээр байнгын одоо биеэ туслах завгүй ч юм уу тийм эмэгтэйчүүд маш их байдаг. Тэгэхээр энэ бол хуурайшилгуугаар онцлогтой юм. Мэдээж тэглэгээ яхаа одоо усны хатуулгыг арилгачиж байгаа учраас зөөлрүүлсэн усаар угааж байгаа шүү дээ. Тэгэхээр арьснаас гадна усанд бас их нөлөөтэй. За шүүсэн усаар угаасан ус бол шампуны хөөсрөлт их болж үйлчлэгийн сайжирдаг. За тэгээд үр дүнгээ илүү сайн өгдөг. Тийм учраас ус арьс бол мэдээж гоё болно. За түрүүнийхээ ярьсныгаа бас хоёлоо өргөжлөлээ. Угааж цэвэрлээд одоо 3 жилийн дараа одоо солих боломжтой гэж та түрүүн энийг үзүүлсэн. Тэгэхээр цэвэрлэх явцад одоо тухайн одоо шавар маань өөрөө бас
багасж эхэлдгээ энэ одоо юучгүй болоод нүүрс нь үлдэнэ гэж бас тайлбарласан маа. Тэр тал дээр илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчтэй өргөж. За энэ керамикын давхаргын үе бол ойролцоогоор 8 орчим мм-ийн зузаантай байдаг. За тэгээд одоо түрүүн харуулсанчлаа одоо ингээд бохирдоод ингээд шар өнгөтэй болж штэ тий. За тэр зарим газар бол бүр шар битгийл ногоон замагтаач болсон байдаг. За тэрийг нь өөрийг нь дааж ирдэг зориултын цэвэрлэгчээр одоо зүгээр л одоо энгийн урсгал тосонд ингээд угаачна. За тэгэхээр цэвэрлэх тоолонд энэ давхаргаас нэмгэрээ тасагтаад байна гэсэн үг. Нэмгэрсээр агаад ойролцоогоор 3 орчим жилийн дараа энийг бол нэг 3 орчим жилийн дараа нэмгэрсээр агаад энэ маань нэмхэн болоод цоорно. Тэгэхээр нь л энэ голынхоо фильтрийг солино тийм. Үн ханшны хувьд хэдэн төгрөгөөр худалдаалагдж байгаа вэ? За дээрэс нь олноор нь албан байгууллага авах юм уу? Айл гэр цэцэрлэг олноор нь худалдаа авалт хийхэд хямдрал урамшуул гэж байгаа юм. За хямдрал урамшуул бол мэдээж байгаа. За үндсэн үн бол одоо яг жишээ олгоод хэлэхэд энэ нөгөө тасуурын дээр байрладаг ундны усны фильтр бол 390 мянган төгрөг байгаа. 390 мянган төгрөгөөр нэг удаа авчаад 3-аас 4 жилдээ фильтр салах өөр янз бүрийн одоо сервис үйлчилгээний асуудалгүй хэрэглэнэ гэсэн. За одоо бусад энэ одоо шүршүүрийн угаалгын өрөөний фильтрүүд байгаа. Эднэр бол зах зээлээс харьцангуй хямдхан үнэтэй бас боломжийн үнэтэй байгаа. Олон загварууд байгаа. За хаягийг үзэгчтэй дуулгая. Манай хаяг 13 дугаар хороолол дунд зам одоо хуучнаар натур худалдааны төвөж үсэн шүү дээ. За тэрний замын ард элит түшиг гэсэн байранд байгаа. За тэгээд дуудлагаар хөргүүлээд авч болно. За баярлалаа. Бас монголчуудынхаа эрүүл мэндийн төлөө одоо өдөр тутамд нь хэрэгэлдэг ус цэвэршүүлэгчийг цаг алдалгүй оруулж ирдэг танай хамт олонд өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Та нарт ч гэсэн баярлалаа. Манайхаар зочилж ирсэнд баярлалаа. Аялал зугаалгаар хөдөө явахаар автомашина бэлдэж байгаа та бүхэндээ Toyo брендийн албан ёсны дистрибьютор Toyo Tires худалдааны төвийг танилцуулъя. Toyo дугуй нь Япон, Европ, Америкийн чанарын сертификат, олон улсын орчны үнэлгээний стандартын шаардлагыг бүрэн хангасан дэлхийд тэргүүлэгч брэнд дугуй ба Toyo Tires дугуй нь Toyo брендийн суудлын, жипний гэх мэт бүх төрлийн автомашин таарах 4 улирлын Бартаад замын, өвлийн цоошин дугуйнуудыг үйлдвэрээс нь хээ болон хэмжээний өргөн сонголтоогоор худалдаалж байна. Toyo дугуйн чанар, эдлэгээ, аюулгүй жолоодлого, тогтворжилт зэргээр хамгийн дээд зэргээр үнэлэгдсэн бат бөх чанар, удаан эдлэгээ, нойтон болон хуурай гадаргуутай зам дээрх дээд зэргийн барьцалдах чадвар, ачаалал дах чадвар, элэгдэл удаан зэргээрээ хэрэглэгчдэд танигдсан сайн чанарын бүтээгдэхүүн юм. Мөн та бүхэн манай төвөөс дэлхийд нэр хүндтэй Hankook, Bridgestone брендийн шинэ хуучин обууд, дугуйнуудыг хээ болон хэмжээний өргөн сонголттойгоор хамгийн хэм дүнээр худалдан авах боломжтойгоос гадна манай дугуй засварын төвд худалдан авсан дугуйгаа солиулах, эвдрэл гэмтэл гарсан дугуйгаа засварлах, солих, тэнцвэржүүлэлт хийх, азотоор саруулах, хийлэх зэрэг цогц үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд найдвартай хийж үйлчилж байна. Зориултын төхөөрөмжөөр мэрэгжсэн хамт олон үйлчлэх учир таны обууд гэмтэх, сэвтэх аюулгүй байдаг учраас та бүхэн манайхыг зорин дугуй засварын үйлчлэгийг авахаас гадна сайн чанарын дугуйгаар машина тоноглож санаа зовох зүйлгүйгээр хөдөө аялал зугаалгандаа яваарай. Бид түргэн шурхаа найдвартай үйлчлэх болно. Манай хаяг Гурвалжингийн гүрний урд Шунхлаа шатхуун түгээх станцын залгаа байрлах Toyo Tires дугуй худалдааны төв. Холбогдох утас 99-42 74 94-53 53 94-47 47. Өнөөдрийн эгрэг хөтөлбөрөөрөө та бүхэнтэйгээ олон сонирхолтой зочдыг уулзуулаа. За дээрээс нь амралтын өдрийн аялал нэвтрүүлгээрээ болон хүдний улирал болж байгаатай холбогдоод одоо халаалтыг танилцууллаа. За дээрээс нь бас та бүхэн гэртээ өөрсдийнхөө бас гэр бүлийн гишүүдийнхээ эрүүл мэндийг боддог бол өдөр тутамдаа хэрэглэгддэг бас ус шүүлтүрний талаарх мэдээллийг хүргэсэн байгаа. Тэгэхээр та бүхэн бас TV5 цаг имэн гэсэн хаягаар ороод нөхөж үзэх боломжтой. За дээрээс нь мэдээллийг авахыг хүсвэл TV5 цаг имэн гэсэн хаягаар ороод нэвтрүүлэг хэсгээр үзээд эгрэг хөтөлбөрийн одоо бүхий л нэвтрүүлгүүдийг нөхөж үзэх боломжтой болгоход татана. Ингээд амралтын өдрийн эгрэг хөтөлбөртэй хамт байдаг үзэгчтэй баярлалаа. Дараагийн амралтын өдрийн эгрэг хөтөлбөрөөр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.